зөвлөлтийн зохицуулагч бүжин таныг урьж байна. За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За юуны өмнө бас Доронтой аймгаас өнөөдрийн уулзалтанд 3 хүн ирээд байгаа. Манай удирдах зөвлөлийн гишүүн оюун дэлгэр, оюун хүү гэдээ бас танилцуулчихъя. За тэгэхээр орон нутгийн төр иргэний нийгэм байгууллагын хамтын ажиллагаа. Тэгэхээр энэ хамтын ажиллагаа түншлэл гэдэг энэ илтгэл тавихын өмнө ямар ч байсан энэ хамтын ажиллагаа түншлэл маань хяналт гэдэг энэ хэсэг рүү яаж орж байгаа юм бэ гэдгийг жоохон уйлдуур та бүхэнд бас би бас ярих гэж бодлоо. Тий. За ингээд ер нь бол дараагийн яваа. За тэгэхээр Доронтой аймгийн Лиосын салбар зөвлөл маань 94 оноос хойш өнөөдөр хүртэл 25 жил орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа. За нийгмийн сайн сайхныг бий болгохын төлөө тасралтгүй нэг ч өдөр үүдээ бариагүй ингээд бас үйл ажиллагаа явуулж ирсэн. За тэгэхээр манай яг ажлын алба бол үндсэндээ 5 хүнтэй ажилладаг. За бид ингээд ажлаагаас тодорхой хэмжээгээр хувааж аваад бас ингээд сургалт мэдээлэл хариуцсан мөн нийгмийн ажилтнтай. За тэгээд олон нийт харилцаа холбоо, за хяналт үнэлгээ гэсэн мониторинг гэсэн ийм бүтцтэйгээр бид нар бол сүүлийн бас 4-5 жил ингэж ажиллаж ирж байгаа ер нь л тий. За тэгээд ер нь өнгөрсөн 25 жилд бидний бас хийж явсан ажил бол нэлээд удаан хугацааны дараа бол бас үр дүнд хүрдэг. За жишээлбэл та бүхэнд энд Лиосын энэ салбар зөвлөл маань орон нутгтаа хурж ажиллаж байгаа чиглэлүүдээ өөрөөр хэлбэл энэ чиглэлд бид нар бас өөрснийхөө бас хүч хөдөлмөр цаг заваа гаргаж ингэж ажилласны үр дүнд бас ийм бүтцийг бол бас өөрсөндөө бий болгож орон нутгтаа бас энэ хөгжилд бол хувь нэмрээ оруулж байгаа. За тухайлбал хяналт үнэлгээний олон нийтийн зөвлөгээд за бид 2013 онд анх Азийн сангийн дэмжлэгээр тендерийн эргэн тойрон гэсэн энэ төслийг бол хэрэгжүүлж энэ төслийн үр дүнд бид нар Хэрлэн сумын иргэдийн төлөөлөлтийн хурлын нэргэд хяналт үнэлгээний олон нийтийн зөвлөлийг байгуулж ажилласан юм. За энэ бүтц маань үндсэндээ бол 2016 оны хүртэл ажиллаад бас тодорхой хэмжээний санхүүжилт бас үнэлгээний ажилд аваад мөн багийнхаа 10 багийн иргэдийг бас энэ ажилд татан оролцуулж ингээд нэлээд том бүтц багтаагаар жил бүр Хэрлэн сумынхаа худалдан авах ажиллагааны тендер бараа ажил үйлчилгээний гүйцэтгэл хяналт үнэлгээ хийж ирсэн. За тэгээд 16 оноос хойш үндсэндээ бол яг санхүүжилт хэдийгээр байхгүй болсон ч гэсэн энэ бүтц маань иргэдэд хамгийн гол нь нөлөөлөх иргэдийг өөрсдийн чадахжуулах чиглэлээр бол нэлээд тогтвортой ажиллаж ирсэн. За ингээд Азийн сангийн бас 2017 оноос энэ авилгагүй нийгмийн төлөөх иргэдийн оролцоо гэсэн төслийн хүрээнд бас бид нар тендер эргэн тойронд бас үнэлгээ хийх энэ ажлууд зогсоогүй тасралтгүй явсан. За хэдийгээр энэ ажил маань ингээд 13 оноос хойш ингээд хямд үнэлгээний олон нийтийн зөвлөл байгуулад орон нутагт явуулаад ингээд нэлээд олон жил ялангуяа энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллагын хүмүүсийг бол бас хандлагыг өөрчлөх чиглэлд бол тасралтгүй ажилласны үр дүнд өнөөдөр эргээд харахад бол манай энэ Хэрлэн сумын засгийн хамгийн газар аймаг сумын хурлын төлөөлөгчд мөн хурлын ажлын албан өдөр бол иргэдийн хяналт иргэдийн оролцоод хяналт гэдэг нүгийг маш их ярьдаг болсон. За хамгийн сүүлийн бидний хэрэгжүүлсэн төсөлдөр ч гэсэн ер нь бол иргэдийг өөрсдөр нь хяналт тавиулж ажиллаж байгаа талаар ч гэсэн сайн тийм туршлага жишээнүүд бол гарч ирж ирсэн. Жишээлбэл манай Хэрлэн сумын 9-р багийн засаг дарга бас ярьж байгаа. 5 давхрын айлынхаа иргэдийг би зохион байгуулад ингээд иргэдийн хяналтын бүлгийг үүсгэлээ гэж ярьж ирсэн. За мөн 2020 онд бас энэ иргэдийн Хэрлэн сумд хийгдэх бүх энэ орон нутгийн төсвийн болон өгжийн сангийн хөрөнгөөр хийж байгаа ажлууд дээр хэн үр ашгийг хүртэж байна. Тэр хүмүүсийг бүлэг болгож энэ иргэдийн бүлгийг зохион байгуулж ажиллана гэдэг ийм үгийг өнөөдөр бидний хийж байгаа хилцүүлгийн явцд бол манай төрийн байгууллагын гол ажил дээр ажиллаж байгаа албан хаагчдын амнаас гардаг болсон. Тийм болохоор иргэд өөрснөө хяналт тавих энэ боломж нөхцөлийг төр өөрөө бас дэмжиж өгвөл цаашдаа зөвхөн иргэний нийгэм байгууллагууд
бас хяналт тавихаасаа гадна иргэд өөрснийхөө тэр одоо үр шимийг хүртэж байгаа ажилдаа хяналт тавьбал хаана бид энэ авилга гэж яриад байгаа энэ тендерийн эргэн тойронд гараад байгаа зөрчил дутагдлууд багаснаа гэж үзэж байгаа. Яагаад тэгэхээр тухайн ажилд иргэд өөрсдийн хяналт тавиад ямар одоо хөрөнгө мөнгөөр хийгдэж байгаа хэдэн төрлийн өртөг болох юмын одоо өөрсдийнхөө боломжоор ингээ хийгээд ирвэл энэ ажил бол цаашдаа бас өөрчлөгдөнө гэсэн юм хандлага. Ямар ч байсан өнөөдөр Доронтой аймгийн төвд байгаа манай хүн амын 50 гаруй хувийн эздэг иргэдийн хувьд нэлээд санаачлагтай явж байгаа тий. За өмнөх нь гаргачих та. Үгүй нөгөө урагшаага. За тэгээд би зүгээр энэ ажлуудыг ингээд энэний өмнө дахиад гаргачих та. Өмнөх нь энэ ажлууд дээр ингээ харахаар бид нар одоо эмэгтэйчүүдийн төрийн бас баалын сүлжээ гэдэг энийг одоо байгуулснараа гендерийн эрсвэлийг хангах энэ хөтөлбөрийг бол орон нутагт одоо бас хэрэгжүүлэх энэ хөтөлбөрийг одоо бас боловсруулах гэдэг нэлээд үр дүнтэй ажлууд бол бас уйдаж бий болсон. За мөн эмэгтэйчүүд мандал 2020 клуб орон нутгийн тогтвортой хөгжлөгээд тэгээд сүүлийн үед бас 4-5 жил бид нар энэ Монгол улс нийгмийн их хариуцлагын төсөлтөр дээр бол бас суралцж эндээс бас яг энэ одоо хариуцлагажуулах аргуудаас бол шинэ одоо олон улсын түвшинд явж байгаа аргуудаас бол бас ингээд суралцж бас нэлээд үр дүнтэй ажлууд явагдаж байгаа. Тэгээ энийг ингээд хараад бол ямар ч байсан өнөөдөр Доронтой аймагт либерал үндэсний оюун сангийн хувьд бол энэ бүх чиглэлд бол одоо бас төр иргэний нийгэм байгууллагуудын уялдаа холбоог хангаж тэнд гол одоо зохион байгуулагч байгуулгаар бол ажиллаж байгаамаа тий. За энэ өнгөрсөн 2018 онд бол энэ иргэний нийгэм байгууллагын зөвлөлийн одоо байгууллагууд болон мөн одоо бусад одоо төрийн байгууллагатай хамтраад бид нар нэг иймэрхүү одоо төсөл хөтөлбөр дээр саяхан чиглэлийн хүрээнд бол орж ажилласан байгаа. За төрийн байгууллагч гэсэн өнөөдөр бас тодорхой хэмжээгээр бас иргэний нийгэм байгууллагуудыг бас тодорхой хэмжээнд та нар төсөл одоо бас энэ дээр оролцооч гэдэг ийм одоо санал тавьдаг болсон. Энэ бол бидний бас өнгөрсөн хугацааны ажлын бас үр дүн гэж үзэж байгаа. Ямар ч байсан одоо орон нутгийн иргэний нийгэм байгууллагууд маань одоо бас энэ ажлыг хийх чадвар байна гэдэг үндсний үндсэн дээр жишээлбэл одоо тэр бэлгийн замын халдвар зөвшнөөс урьдчилан сэргийлэх гээд энэ 28 сая төгрөгийн төсөл дээрхэд одоо тендер зарлагдаад ингээ иргэний нийгэм байгууллагын зөвлөл дээр нь одоо Лиос гол зохион байгуулагчаар орж ажилласан байгаа. За бид энэ төслүүд дээр бол ерөнхийдөө бол энэ үйлчлэгийг үзүүлэхэд одоо энэ бэлгийн замын халдвар зөвшнөөс урьдчилан сэргийлэхэд өнөөдөр төрийн үйлчлэгээ төр одоо өнөөдөр юун дээрээ доголдоод байна юу хийх хэрэгтэй гэдэг дээр голж одоо чухалчиж бас үнэлгээ мониторинг хийх мөн одоо иргэдэд мэдлэгжүүлэх ажлыг одоо яаж хийж болох вэ гэдэг дээр ийм одоо шинэ аргуудыг бол гаргаж энэ дээр бас хамтарсан ер нь бол ажилласан байгаа тий. За тэгээд ерөнхийдөө бол энэ 2019 онд 18 онд бол яг хөө энэ бодлогын бичиг баримтууд байгаа. Өөрөөр хэлбэл манай аймгийн засаг дарга болон за хэрлэн цамын засаг дарга, иргэдийн төслийн хурал мөн одоо бусад агентлаг хэлтсийн одоо бас дарга нараас гаргасан албан тоот. Тэгэхээр энийг хараад бол ямар албан бичиг тоот гэдэг бол зүгээр гаргаад өгдөггүй. Энэ бүгдийн ард маш их хүч хөдөлмөр, маш их хамтын ажиллагаа явдаг. Тэр утгаараа одоо бас энэ захирамж тушаал шийдвэрийг гаргаснараа бидний цаашдын хамтын ажиллагаа улам одоо баталгаажиж илүү их үр дүн хүрч явдаг. Тэгэхээр өнгөрсөн жил бол яг иргэний нийгэм байгууллага ялангуяа Лиосын одоо голлон оролцсон төсөл хөтөлбөрүүдээр бид нар бас ийм захирамжуудыг гаргаж ингэж хамтын ажиллагаагаа бол уялдуулж чадсан юм аа тий. Ингээд бас нэг төлөөлөл болгоод тэтэ хэсгэнд би энд оруулаад тавьчлаа тий. За тэгээд ерөнхийдөө бол манай орон нутгууд маань сүүлийн хэдэн жил мониторинг хяналт үнэлгээ гэдэг энэ дээр бол нэлээд одоо ажлуудыг хийгээд нэлээд үр дүнд хүрч байгаа. Тийм учраас би зүгээр тэр олон ажлуудыг ингээд цохос дуртахаасаа илүү нэг ажил дээр кейс болгоод тавчхан та нартаас ярих гэж бодлоо л доо тий. За тэгэхээр эрүүл мэндийн даатгал тий эрүүл мэндийн даатгалын тусан жүжигний чанар хүртээ хэмжгээд за энэ төслийг бол манай либерал үндэсний оюуны сангаас иргэний нийгэм байгууллагатайгаа хамтраад сүүлийн одоо нэг жил өөрөөр 2019 оноос эхлээд ингэж хэрэгжүүлсэн байгаа. За тэгээ энэ төсөл дээр хамгийн гол нь бид нар засаг даргад одоо бас санамж жижиг гарын хэсэг зураад засаг дарга өөрөө энэ одоо төрийн байгууллагуудын ямар байгууллагууд ялангуяа хариуцаж ажиллаж болох вэ гэдэг дээр ажлын хэсэг байгуулж байна. Тэгэхээр бид нар хамгийн гол нь төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхдээ ялангуяа одоо энд ямар төрийн байгууллага оролцож болох вэ гэдэг дээр бас ажлын хэсэг хамтын ажиллагааг нь уялдуулж өгөх зүгээр юм байлаа. Тийм учраас бид нар нөгөө олон нийтийн оролцоо ялангуяа төрийн байгууллага оролцоог хангах үүднээсээ баталгаажуулсан ийм одоо санамжийг байгуулж ажилласан юм аа тий. За дараагийнх нь
За тэгээ энэ яг энэ хүрээнд бас ялангуяа нөгөө аймгийн дарга өөрөө оролцоо санамж жишгээ байгуулад ажлын хэсгээ байгуулад ирэхээр бас бусад байгууллагууд нь нэлээд хариуцлагатай болдог, хамтын ажиллагаанд уялддаг. Нэг албан тоот бичиг авах мэдээлэл авахд бол одоо цаг хугацаа удаахгүйгээр маш хурдан гаргаж өгдөг. Тийм учраас бид нар бас энэ орон нутгийн удирдлагын одоо бас энэ зүгээс гарсан шийдвэрүүд их одоо их боломжтой. За тэгээ энэний хүрээнд бол нэг ийм одоо ялгаа авахгүй бид нар ингээд нөгөө сая энэ авилгын эсрэг энэ төсөл дээр ч гэсэн ингээд ямар байгууллагууд бидэртэй хамдарч болох уу гэдэг дээрээс нь доош нь зоогоод бүхэл уялдаж болох бүгдийг тавьдаг. Түүнтэй адилхан энд бас ингээд бүх талын оролцоо. Тэгэхээр эрүүл мэндийн даатгал гэдэг энэ асуудалтай бол өрхийн эрүүл мэндийн төвөөс эхлүүлээд эмийн сангууд за тэгээд мэдээж багийн ажлын алба эрдэнэ төвчийн хурлаг хамаарахгүй газрууд байхгүй. Тэгээ энэ бүх бүтцтэй хамтаж ажиллана гэдэг бол бидний ажиллагаа бас нэлээд өргөн хүрээнд явагдаж байна л гэсэн үг. За тэгээ энд та бүхэн харж байгаа. Бид энэ төслийг хэрэгжүүлэх явцдаа хамгийн гол нь хяналтын бүлгийг үүсгэе гэж бодсон юм. Ер нь бол яагаад тэгэхээр зэрэг сүүлийн одоо 2-3 жил энэ нийгмийн хариуцлагын аргаас суралцж байгаа учраас ийм одоо чадваржсан 15 байгууллага орон нутагт бий болсон учраас энэ хүмүүс одоо ямар ч байсан цаашаа орон нутагт тогтвортой үйл ажиллагаа явуулахын тулд энэ төслийнхаа үр дүнд бол хяналт үнгийн ийм одоо бас олон нийтийн зөвлөлд байгуулж, хороо байгуулж одоо энийг бол чадсан байгаа. Тэгээ энэ хороо маань цаашаага орон нутагта бас яаж тогтвортой явах вэ гэдэг төслийн эцэс бас бусад талуудтай хамтран ажиллах ийм зөвлөмжүүд гарсан. За тэгээ төслийн хүрээнд бол хамгийн гол нь эрүүл мэндийн даатгалын тусан зөвлөмжийн чанар хүртээмжийг бас байдлыг үнэлж дүгнэхээсээ гадна орон нутагт ийм одоо бүтцийг бий болгох. Тэр энэ одоо олж авсан мэдлэг гээгээ цааш нь орон нутагтаа нутагшуулах ийм одоо тогтолцоог хамгийн гол нь бүтц бий болгохоор энэ төсөл гол нь анхаарсан байгаа тий. За тэгээ яг энэ ямар ч байсан зорилтын хүрээнд нэг ийм асуудал тавигдаад явсан. За тэгээд ерөнхийдөө бол яг энэ бид ерөнхийдөө бол мониторинг ер нь бол нийгмийн их хариуцлагын арга хэрэгсэлж бай, мониторингч бай, иргэдийн оролцоонд хяналтч бай. Бидний хийдэг гол ажил бол мэдээж одоо ийм 3 чиглэлийн ажил байдаг ш та бүхэн мэдж байгаа. За ямар ч байсан иргэдээсээ одоо асуудал судалгаа авдаг, чанарын судалгаа хийдэг, мөн одоо энэ чиглэлийн одоо бодлогын бичиг баримтад үнэлгээ хийдэг. Тэгэхээр эрүүл мэндийн даатгал гэдэг энэ асуудал маань яг одоо зөвхөн Дорнот аймгийн асуудал биш. Нийт одоо манай улс үндэстний одоо асуудал, хүн бүрийн эрүүл мэндийн асуудал. Тэгэхээр энэ асуудал бол бас зөвхөн Дорнотын жишээгээр биш. Энд гарсан асуудал бүх газар бол бид байгаа гэж үзэж байгаа. Тэгээ би зүгээр товчхон ингээд энэ бол яриул маш их асуудал. Тийм учраас зүгээр ингээд 3 дүн шинжилгээний товчхон хийгээд эцэст нь дүгнэлтийн хэлээд өгье бодлоо. За зарлага гэдэг өөрөөр хэлбэл эрүүл мэндийн даатгалын орлого зарлага гэдэг. За бид энэ төсөл дээр одоо хэрэгжих үед бол төдийлөн бас энэ даатгалын хуулиа сайн мэддэггүй. За хуулийн хүрээнд гарч байгаа журам эрх зүйн бичиг баримтуудыг бас сайн төдийлөн мэддэггүй. Эрүүл мэндийн даатгалын үйлчлэгийг хэн авч болох вэ гэдэг дээр бас төдийлөн сайн бас манай багийн гишүүд өөрснөө бас хангалтгүй байсан. За тэгээд төсөл эхлэх үед бид бүх хууль дүрм бүх юмыг үзэж харлаа. Яг л иргэд шиг. Тэгэхээр иргэд бол мэдэхгүй байхаас аргагүй юм. За тэгээ энэ дээр ямар зүйлүүд одоо энэ бүх хуультай судлаад ингээ хооронд хуультай холбоог ингээд хангаад үзэхээр зэрэг өнөөдөр манай Монгол улсад хэрэгжиж байгаа эрүүл мэндийн даатгалын хууль гэдэг бол өөрөө яг хэрэгжих шатандаа бол бас хүндрэлтэй маш олон асуудлууд байдгийн байна. Иргэдийг бухимдуулдаг. За тухайлбал эрүүл мэндийн одоо даатгалын 12 төрлийн үйлчлэгээ байна гэхэд орон нутгийн жишээлбэл 7 үйлчлэгийг нь авах шинэ. За эрүүл мэндийн даатгалагч хүн тэр одоо үйлчлэгээд одоо хамрагдах хүртээмж тэр бол бас хангалтгүй байдаг шинэ. За хэвтэн эмшүүлэх үед одоо өөрөөсөө худалдан авсан эм тариаг хэрвээ стандартын одоо шаардлагатай эм тариагаа тухайн эмнэлэг хангаагүй бол өөрөөс гаргасан эм тариаг гаднаас авна гэдэг ийм заалт байхад энэ хэрэгждэггүй. Иргэдийн одоо ялгаа авахгүй бус аймагуд бол энэ зүйлүүд байгаа. Иргэд бол өөрснөөсөө одоо гаднаас эм тариагаа авчдаг. Яагаад авч ийм нэхэр эмнэлэг болохоор зэрэг одоо улсын эмнэлэг штэ. Манайх бол бүсийн онцлогоо эмчний төвгээд ингээд зүүн бүсийн эм төв байдаг. За иргэд өөрснөө энэ нэмийг хийхгүй гэд ингээд авчиж гин гэж байгаа. Яагаад авахгүй вэ гэхээр зэрэг би одоо өөртөө таарсан эмийг эргэн хүн өөрөө ширэг даралтны эм уудаг байхад гэтэл өөр юм байхгүй байна гэж таардгүй юм өгчүүд эргэн хүн тэр хэрэглэхгүй. Тэгэхээр өөрөө гарцаагүй гаднаас авна. Энэ тохиолдолд эргээд тэр эргэн хүн мөнгө авах боломж байхгүй. Ягаад тэр өөрөө авцсан манай амиг хэрэглээгүй гişнэ. За тэгээ бид энэ судалгаа хийж явах үед бол яг ингээд хэвтэн эмчилж байгаа хүмүүстэй ингээд уулзахад бол ерөөсө тэр өдөр хэвцэн 20 хүн хориулаа аналогийн одоо нас эхлээд
наад захын эм тариаг гаднаас уусна худалдаж авсан байх шинэ. Тэгээ энэ иргэд ингээ бухимдаа л явдаг. Хаана хүнд тавих энийгээ төдий сайн мэддэггүй. За жишээлбэл энэ хэвтэн эмчилүүд тусламж үйлчлэгээ гэхэд одоо бас таа бүхэн мэдж байгаа тийм хүн одоо нөгөө юу эмнэлгээ сонгож эмчээ сонгож яана гэдэг энэ даатгалын хуулинд байдаг энэ хэрэгждэггүй. Ер нь ингээд яриад байвал энд бол маш олон ийм хуулийн заалтууд хэрэгждэггүй юм байна. Түрүү хөнгөлтэй эмийн асуудлыг бас ярьж исэн. Хөнгөлтэй эм гээд жишээлбэл орон нутагт одоо зүгээр Улаанбаатар хотод бас тийм л юм шиг байна л ганц хүнээс асуухад. Ерөөсөө хөнгөлтэй эмийн үйлчлэгээтэй эмийн сангууд маань ингээд хүлээж байгаа. Эмийн сангууд маань эхний нэг 10 дахь хоног одоо хөнгөлтэй эмээг дуусчих. Тэрнээс хойш ерөөсөө байхгүй. За бид ингээд ажил хийгээд ингээд үзэхээр зэрэг гаднаас ингээд хүмүүс орж ирээд л байгаа. За тийм юм байна ухаар байхгүй. Дахиад асуудал байхгүй. Тэгээ тэр хүн өрөөсөө хаашаа явахаа мэдэхгүй болчихж байгаа. Тэгэхээр ялангуяа энэ хөнгөлтэй юм хэдийгээр захимшижээд сайн байгаа одож нөгөө талдаа энэ дээрс харах зүйл их байгаа. Ягаад тэгэхээр өрхийн эрүүл мэндийн төвөөсөө эмээ бичүүлж ирж чаад тэр одоо автик тийм хоорондын сүлжээ мэдээлэл байхгүй. Тэр эмийн сан дээр энэ байгаа шүү гэд одоо хэлчих тийм одоо юу байхгүй. Нөгөө хүн чинь бүхэл аптекаар ороод энэ юм байна уу гэд ингээд яваад байгаа. Зүгээр Улаанбаатар хотод бол бас хол болохоор бас нэлээд зам төгжөөд явхаа орон нутагтууд явах ойрхон юм да. Бүх эмийн сангаар ингээд яваад авчихшинэ. Гэтэл хөнгөлтэй юм гэдэг бол өнөөдөр даатгуулагчийн эрх ашгаа бодвол хязгаарч дуусах ёсгүй. Тэр хүнд хэрэгцээ шаардлага байвал хөнгөлтэй эмийн тэр гэрээ хийсэн одоо тэр эмийн сан бол тэр өхөл ёстой. Гэтэл тэр нь дуусчдаг. Төрөөс өгж байгаа цааш нөгөө санхүүж төлөвлөлт нь бол бас хүртээмжтэй байдгүй учраас ерөөсөө ингээд энэ хөнгөлтэй эмийн чинь үйлчлэгээ бас үйлчлэгээ болж чадахгүй байх жишээ нэ. Төрөний тэр юу гарчихсан юм бэ? Жишээлбэл энэ ингээд манай 17 18 оны харьцуулсан юг харж байгаа. Бүсийн онцгой эмчний төв нь ингээд 59.3 сая төгрөгийг одоо 17 онд ингээд юу иргэд гаднаас эмтэрээ авцсан. Гэтэл буцаа олголт нь ерөөсөө 16 хүнд 2.3 сая төгрөг өгсөн байх шээ. 18 онд мөн ялгаа авахгүй. Тэгээ энийг ингээд бид хамгийн гол энэ төслийнхаа хүрээнд иргэдэд мэдүүлэх гэж хүссэн. Ерөөсөө эрүүл мэндийн даатгалын хуулийн одоо тэр 9.1 үйлчлэгээ ийм юм үйлчлэгээ авна. Хэрвээ энэ одоо хэвтэн эмчилгээгүүд эм тариа хангалт байхгүй бол та буцаа авах одоо эрх нь байна гэдэг энийг ингээ хэлэхээр зэрэг яг энийг одоо зохицуулсан тийм буцаа олголтын журам дүрм байхгүй. Хэрвээ энийг ингээд өгөөд ивэл манай эмнэлэг дампуурна гэж яриад байгаа. Тэгээ иргэн хүн авах гэхээр боломж байхгүй. Тэгэхээр энэ ингээд хуулийн маш олон ийм одоо амьдрал дээр хэрэгжихгүй заалтууд их байна тийм ээ. Тийм учраас энэ эрүүл мэндийн даатгалын энэ одоо санхүүжилт гэдэг юм чинь цаанаасаа ингээд доороосоо одоо ингээд хэрэгцээ шаардлага тэр тухайн одоо нутаг орны хүн амын одоо тоо өвчлөл дээр харгалзаж үздэг. Ерөөсөө цаанаасаа ингээд тэгшдэх маягаарч гэдэг юм уу? Эв санааны зарчим гэдэг одоо нөгөө даатгалын нэг хуулинд байгаа шүү дээ. Тэрэн дээрээ цолгуурладаг ч юм уу. Ингээд өгчдөг учраас яг орон нутагт ингээд эрүүл мэндийн даатгалын санхүүжилт бол хүрэлцдэггүй. Тэрийг иргэд ингээд бухимдаад одоо энэ бүх үйлчлэгээнүүдээр ингээд бухимдал үүсэт явдаг. Тухайлбал одоо тэр хөнгөлчлөх эмчилгээ гэдэг тэр бол нөгөө хавдрын өвчлөлттэй. Дорнот аймгийн хувьд бол хавдрын өвчлөлт өндөртэй ийм аймгийн хувьд ордог. Гэтэл ерөөсөө 800 мянган төгрөг 2 хүнд л энэ үйлчлэгээ өгсөн байгаа. Жишээлбэл одоо цаанаас ингээ хуваарлсан мөнгө. Тэгэхээр энд бол одоо эрүүл мэндийн даатгалын энэ хуулийн энэ хэрэгжилт бол одоо ерөнхийдөө бол удирдлага мэдээллийн систем бүх шатндаа бол бас айгүй хүнд асуудал болцсон. Энэ бол зайлшгүй Монгол оронд бол өөрчлөх шаардлагатай болцсон. Эрүүл мэнд гэдэг энэ одоо иргэдийнхаа эрүүл мэндийг хамгаалагчлагаа бол энэ эрүүл мэндийн даатгал гэдэг зүйлийг бас бодмоор байгаа. За тэгээд энэ яг ингээд юуны эрүүл мэндийн иргэдийн 294 иргэдээс ингээд яг санал асуулга аваад эрүүл мэндийн энэ нөгөө бидраас тайлангийн картын арга гэдгээр яваад 294-өөс судалгаа авж байгаа. Тэгэхэд бол ерөөсө даатгалын хуулийг мэддэггүй маш ховор. Ерөөсө бараг 88% нь бол даатгалын хууль үйлчлэгээ мэдхгүй. Тэгээ иргэд болохоор тэр эмийн үйлчлэгээ гэдэг чинь ерөөсө жоохон орлого багтаа иргэд л авдаг юм байна штэ гэдэг ойлголттой. Буцаа ойлголтыг бас мэдэхгүй. Тэр чинь ерөөсө өгдөггүй юм байл штэ эмнэлэг. Тэгээ яшиг нэг 10-20 мянган төгрөг авна гэж 10 хоног явж байхаар тэгээ хайдаг юм шин. Ерөөсө бараг 70-80% нь бол энэ буцаа ойлголтыг мэддэггүй байх шин. За тэгээ энд ингээ хилцүүлэг эдэр хийгээд ингээ төрийн байгууллагын авцраад ингээ ярилцахаар зэрэг бас мэдүүлэх сонирхол байдгүй гэж харагдаж байгаа аахгүй. Бид нар энэ дээр бүр кейс гаргаж ирсэн. Гэхдээ энэ буцаа ойлголтоор чинь бид нар ингээд юу яа? Мэдээллийн материал хий, иргэний тунхаг гаргая. Тэр хөнгөлтэй юмэр чинь гаргая гэхээр
Үгүй болохгүй. Маш олон хүн айгүй буцаа олголтоо аавна. Айгүй олон хүн хөнгөлтэй юм авах болно. Гэт ингэж ярьж байгаа төрийн албаа өгч байна. Тийм болохоор энэ хуулийг одоо бас бид нар хаана нэгэн тэнд бас 21 аймгийн маань төлөөлөх хүрээд ирсэн учраас энэ эрүүл мэндийн даатгалын хууль гэдэг энэ зүйл чинь амьдрал дээр хэрэгжихгүй юм байна. Хэд хэдэн заалтууд нь амьдрал дээр одоо бас бүр хэрэгжихгүй батлагдаад иргэдийг маш их бухимдуулж байна. За тэгээд хэвтэн эмшүүлэхэд таа хүн мэдж байгаа шүү дээ. Хизээч одоо эмшүүлж байгаа эмчээсээ ямар эмчилгээ хийлгэж ч юу. Миний одоо энэ даатгалын сангаас хэдэн төрөн гараа явчих гэдэг ийм одоо мэдээлэл авдаг хүн бараг байхгүй гэж бодож байна. Тэгэхээр энэ цахим одоо бас мэдээллүүдийг бий болгох, энэ хуулийн хүрээнд байгаа заалтуудыг цааш нь нэхэж шаардах ажлууд заавал хэрэгтэй юм байна гэж бас энэ багаас бол гаргасан юм аа. За тэгээ яг энэ чанарын судалгаа гэдээ мэдээж та бүхэн бас хийдэг. Тэгээ энд ялгаа авахгүй тэгээ бид эмийн сан, тэр өрхийн эрүүл мэндийн төв, бүсийн онцлог эмчгийн төвийн эмч эмнэлгийн ажилтан. Тэгэхээр гаргаж байгаа энэ нөгөө нэг хуулийнхаа энэ одоо энэ бүх зүйлүүдийг хүндрэлтэй асуудлуудыг яг одоо холбогдох ажилтан нартаа нэг бүртэн уулзаж ярилцаж иргэдийн бухимдаад байгаа тэр асуудлыг тавиад ингээд гурван талаас асуудлыг бол тавьсны эцэст бас нэг дүгнэлт зөвлөмжийг бол энд гаргасан юм аа. Ер нь бол тий. За тэгээ энэ ерөнхийдөө бол энэ ганцаарсан ярилцлаганд хамрагдсан манай тэр төгс фармако шингүүн гэдэг дандаа эмийн сангуудын төлөөлөл байж байна. Тэгээ ер нь бол бүх талын төлөөллийг ингэж оролцуулж бас асуудлыг нь бол гаргасан байгаа. За тэгээд эрүүл мэндийн газрын дараагаа за тэгээ дотын тасгын эрхлэлтэр гэж ерөөсөө энд бол нөгөө уулзаж учраагүй тийм одоо албан тушаалтан байхгүй бүх хүмүүстэй бол уулзаж ингэж бас энэ ярилцлагууд. Тэгээ энэ дээр бол манай иргэний нийгмийн 15 байгууллага ажилласан. За манай Лиосын одоо удирдлагын зөвлөлийн гишүүд энэ дээр бүгд орж ажилласан байгаа. Тий. За мөн одоо фокус үеийн ярилцлагыг болохоор нөгөө нэг хэвтэн эмчилж байгаа иргэдийн төлөөллийг бол бас суулгаж агаад мөн одоо хувийн болон төрийн эмнэлгийг хоёр одоо бас эмчилж байгаа хүмүүсийн санал сэтгэлийг бол авсан. Тэгэхээр энэ дээр нэг зүйл гарч ирсэн л да. Жишээлбэл одоо хувийн эмнэлэгт хэвтэн эмчилж байгаа хүмүүс болохоор зэрэг хэвтэн эмчилгэхдээ бол өндөр өртөг төлдөг, мөнгө төлдөг. Харин эм тариагаа бол гаднаас авдаггүй, харьцангуй одоо чанартай гайгүй эм тариагаар хангацдаг. Гэхдээ өдөртөх ор хоногийн мөнгө бол өндөр байдаг. Гэтэл төрийн одоо өмчийн эмнэлэг болохоор зэрэг эм тариаг бол гаднаас авчдаг. Зүгээр ор хоног нь бол гайгүй байдаг. Тэгээ эндээс яагаад юм бэ гэдэг ялгааг ингээд харахаар зэрэг өнөөдөр өмчийн ялгуур гэж Монгол улс төр үндсэн хуулинд бол байхгүй шүү дээ. Гэтэл хувийн болон төрийн эмнэлэгт өгч байгаа эрүүл мэндийн даатгалын санхүүжилт бол хоёр өөр байдаг юм байна. Хамаагүй одоо хувийн эмнэлэгт баг хийдэг. Тэгээ энэ тогтолцоо ч гэсэн цаашаа өөрчлөх хэрэгтэй юм шиг байна. Яагаад тэгэхээр өмчийн ялгуурлуугаар адилхан тэр одоо санхүүжилтийг өгж явах хэрэгтэй. Гэтэл хувийн эмнэлэг нөгөө санхүүжилт баг авдаг учраас тэрийг иргэдийн карманаас авчдаг. Ингээд иргэдийг нөгөө бохимдуулаад авах үүсрийг бас төр өөрөө хийждэг юм байна. Энэ дээр бид нар тийм л дүгнэлт гаргаж байгаа юм бол тийм. За тэгээ яг ганцаараа фокус ярилцсанд оролцогчдын юу гарч байгаа шиг байна. За яг энэ ингээд нөгөө одоо хүмүүсийн нэлээд их кейс гарсан. Энэ дээр бол одоо маш их кейс байгаа. 294 хүний кейс бол энд бас аягах гарсан. Мөн одоо тэр иргэд байж гин эмнэлгийн байгууллагын ажилтан өөрснөө хүртэл одоо хэлж байгаа. Жил болгон одоо тэр нэг тариа байгаа. Ингээл сар болгон 5 гэж хэрэгцээгөө өгдөг. Ерөөсөө нэмэгддэггүй. Түрүү жил 5 байсан, тэрний өмнөх жил 5 байсан дотрын эмнэлэгт. Тэгээ энийг хэн хийлэгдгүү? Нөгөө жоохон эрх тушаалтаа ч гэдэг юм уу, жоохон бас боломжтой тиймэрхүү хүмүүс ирээд хийдэг. Иргэдээ бас төдийлөн оногддгүү ч гэх шиг. Ер нь бол ингээд ерөөсөө иргэд бол тэр нөгөө жоохон өндөр өртөгтэй юм тариа ажил хийх бас боломж байдаг. Энд бас нөгөө тийм ялгуурл харагдаад байгаа байхгүй юу? Ер нь бол тэгээ цаанаасаа нөгөө эм тарианы хангалт нь маш бага байдаг. Ерөөсөө анхан шатнаасаа иргэдийнхээ хэрэгцээ шаардлагууд дээр ингээд тулгуурлаж явдггүй юм байна. Ер нь бол ерөөсөө тийм учраас манай энэ эрүүл мэндийн даатгалын тосон зөвшгөөний уг нь бол хүртээмж. За тэгээд яг эндээс ингээд дүгнэлтүүд саяын чанарын судалгаанаас ингээд дүгнэлтүүд гарч ирсэн. Тэгээ ялангуяа санхүүжилтийн асуудлыг бол бас дээрээсээ хуваарлдаг биш. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөс биш. Яг анхан шатныхаа хэрэгцээ шаардлага дээр өнөөдөр тулгуурдаг байх хэрэгтэй юм аа гэдгийг бас гаргаж байгаа. За тэгээд даатгалтай мөртлөө ингээд нэмэлт төлбөр аваад байдаг. Маш их мөнгө төлдөг. Энэ бол иргэдийн бас маш олон кейс гарсан. Маш их мөнгө өгцсөн. Тэгээ босоо олголт нь байдаггүй тий гэх мэт асуудлууд.
За тэгээ энэ ингээд саналууд бас энэтэй холбоотой нэлээд саналууд гарсан тийм. Тавх ингээд хараад бараг харагдаж байгаа тийм ээ. Тийм. За тэгээд энэ төслийн хамгийн гол нь одоо бидний өнөөдрийн энэ сая хэлээд байгаа хяналт. Тэгэхээр эндээс хамгийн гол учир нь бол ийм хяналтын бүтц гарч энэ хяналтын багийг одоо цааш нь доктортой ажиллуулах ийм хэрэгцээ шаардлагууд орон нутгад бол гарч байгаа. Тэгээ энэ хүмүүс маань үндсэндээ энэ 15 байгууллага энэ 15 хүн маань өнөөдөр нийгмийн хариуцлагын одоо 12 аргаас суралцсан. Иргэдийн одоо оролцоод хяналт шинжилгээний аргуудаас суралцсан. Орон нутагт бол маш том юм хүч байгаа. Тэгээ энийг цааш нь доктортой ажиллуулах ганцхан эрүүл мэндийн салбар гэхгүй бусад одоо төрийн байгууллага үйлчлэгэн. Тэгэхээр бид нар бол өмнө нөгөө тендер дээр үзэхээс тендер гэдэг асуудал маш чухал. А түүнтэй холбоотой бас энэ түүнээс гадна энэ орон нутагт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүд байж байна. Хууль байж гин те энэ одоо янз гарч байгаа хуулийн хэрэгж энэ бүгдэнд лөө бас орох зайлшгүй шаардлагатай юм байна лээ. Тийм болохоор зэрэг бид нар тэр түрүү яриад байгаа ихний тэр хэрлэн сунд байгуулсан хяналт үнэлгээний олон нийтийн зөвлөл маань илүү их нөгөө худалдан авах ажиллагаа энэ рүү ороо явцдаг. Энэ одоо баг маань илүү их орон нутгийн өнөөдөр 20 гаруй хөтөлбөр хэрэгжиж байгаа Дорнтой аймагт ихэнх нь 80% нь одоо энэ ондоо дуусна. Тийм учраас энэ хөтөлбөрүүд рүү үнэлгээ хийх зайлшгүй шаардлагатай. Тийм болохоор энэ багийг цааш нь доктортой ажиллах талаар бид нар дараагийнхаа бас асуудлыг бол бас ярилцаж бас жишээлбэл энэ доктортой байдлыг хангах бодлогын шийдэл гэдэг энэ дээр бол бид нар энэ зөвлөмжийг одоо нэг үржлэн бүх орон нутгийнхаа дарга нарт бол танилцуулж зөвлөмжийн дагуу өмнө нь бид нар нэг зөвлөмж гаргаад түрүүн бас манай тэргүүн илтгэлдээ хэлжсэн тэр зөвлөмжийн дагуу арга хэмжээ төдийлөн сайн хийж ажиллаагүй гэж тэр үнэн. Тэгэхээр энэ зөвлөмжийг цааш нь хангуулах талаар одоо бид нар бүр хүн болгондоо яг энэ бол даргын сонин жүжигтэй ажлын хэсэг байгуулсан юм одоо том ажил. Тийм учраас энд одоо бас хангах талаар ингээд ажлууд хийгдэж байна. За тэгээ яг хөө зөвлөмжийн бас хүрээнд бол цаашаа бас хамтран ажиллах. За ингээд яг нэг үр дүнгийнхаа уулз сэдрийг даргын өөрийг авчирж агаад ажлын хэсгийг авчирж агаад ингээд бид нар саяын 3 үндсэн судалгааг танилцуулж байгаа. Яг би энэ бүгдийг яриад байдгийн учраас бид нар ингээд нэг ажлыг хийхдээ ерөөсөө цогцоор нь хийх зайлшгүй шаардлагатай харагдаад байна л да ер нь бол тий. За тэгээд өөрсдийг байлгаж агаад асуудлаа бүр ингээд танилцуулсан байгаа. За тэгээд энэ үр дүнгийн уулзалтан дээр бас ингээд төрийн байгууллагын төлөөл манай хэрлэн сумын орлогч дарга байна. Аймгийн нийгэм бодлогын элчийн дарга байгальмаа байна. За өөрсдийн ингээд авцарсан. За манай хувийн эмнэлгийн бас гавьяа дүнж вандуусах ингээд за манай чиглүүлэх төрийн бас байгууллага ундрал гээд ингээд Улаанбаатар хотод энэ үр дүнгийнхаа уулзалтыг хийсэн. Цаашаа яаж хамгийн гол нь доктортой байдал. Энэ хяналтын одоо 15 хүнтэй багч нь орон нутагтаа яаж ажиллах юм. Тэгээ эрүүл мэндийн даатгалын тогтолцоонд одоо өөрчлөгдөх ёстой тэр зөвлөмжийг яаж одоо сайжруулах юм. Өөрөөр хэлбэл үндсийн зүйл нь юугаа хийх юм. Тэр одоо орон нутг нь юугаа хийх юм, яам нь юугаа хийх юм гэдэг энэ зөвлөмж байна өшөө одоо наривчж гарч байгаа. Тий. За тэгээд энд бид нар нэг зүйлийг түрүүн бас Лио центр эхний танилцуулгаар ярьж байсан. Цаашдаа бид юу хийх хэрэгтэй юм бэ? Ерөөсөө энэ дээр бид нар энэ төслийн үр дүндүүд ерөөсөө иргэд өөрснөө мэдээлэлтэй байх хэрэгтэй юм байна. Маш их иргэдийг тэгээ өнөөдрийн манай өгч байгаа одоо мэдлэг мэдээлэл иргэдэд өгч байгаа энэ одоо мэдээлэл гэдэг бол төрийн байгууллагаас гэж хэлэх гэж байна л да. Өшөө одоо хувийн хвшийн байгуулагч байж байна. Иргэнд зориулсан мэдээлэл биш юм байна. Одоо жишээлбэл хөнгөлтэй эмийн та бүхэн мэдж байгаа. Хөнгөлтэй эмээр үйлчлэг аптект ороод хүн мэдэхгүй хүн бол ороод ингээд аптекийн тэр нөгөө одоо хүнээс л асуугаад байгаа. А гэтэл ханан дээр нь ингээд нөгөө юу бас гарсан нэг хавсралтууд байгаа да хөнгөлтэй юм. Тэрийг хүн хизээж хардгүй юм байна. Манай энэ ажлын хэсэг ингээд бүтэн одоо 7 хоног байлуу бүх аптекаар яваад ингээд 2-3 цаг ингээд ажиглалт хийгээд иргэд орж ирээд мэдээлэл яаж авдгийг яаж үздэг ингээд харахаар орж ирэл имийн санчаас авах юм. Тэр хүн дуурахгүй юм хэлэхгүй юм. Ганц нэг одоо тайм хэлэхгүй. Ерөөсөө ам нь үдцсэн ш дуурахгүй. За тэгээ ганц удаа тэр самбар руу харж байгаа хүнийг ч алга. Тийм болохоор иргэнд өгж байгаа мэдээлэл гэдэг нь өнөөдөр ерөөсөө баг иргэнд үш тунхаг гэдэг юм хэлбэртэй баймаар байна. Иргэн хүн хараад өнөөдөр одоо хөнгөлтэй юмын тэр 2 хуудас журмыг ганцхан энэ одоо ойлгомжтой хэлбэрээр харцдаг. Тийм л одоо мэдээллийн материал хэрэгтэй байна. А өнөөдөр төрийн байгууллага болоо ялангуяа энэ одоо ер нь бол ганц төрч өгөхгүй. Бүх байгууллагууд үйлчлэгээ үзүүлдэг газрууд өөрснийхөө мэдээллийг иргэнд одоо арга замаа өөрчлөх юм одоо бас цаг үе болцсон юм байна гэж бид эндээс хараад байгаа. Тийм учраас бид нар энэ олон улсад одоо бас хэрэгжилж байгаа
иргэн дүүж тунхаг гэдэг нэг юм бас шин туршлага байдгийн байна. Сүүлийн жилүүдийн бол хэрэгжээд явж байгаа. Ерөөсөө төрийн байгууллагаас иргэн дүүцлэх үйлчлэгийг маш энгийн ойлгомжтой хэм хэмжээг тогтоосон 4 юм. Хөнгөлтэй эмийн үйлчлэгээ авнаа л гэвэл эмчит эхлээл хандна хэдэн минут үзэх юм? 10 минут. За хэдэн хоронтой код өгөх юм? Иргэн өөрөө юугаа авцрах юм? Тэр одоо эмийн сан юугаар үйлчлэх юм гэдгийг иргэн хүн хараад ерөөсөө ойлгомжтой ийм одоо бас мэдээллийн материал хэрэгтэй байна гэж эндээс гарч байгаа ер нь бол тий. За тэгээ бид нар бас энэ иргэн дөх мэдээлэл гэдэг дээр бол бас энэ одоо бас юуг явс дундаа энэ төсөл хэдийгээр эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчилгээний чанар хүртээ хэмжид үнэлгээ хийхээс гадна иргэдэд мэдээлэл олох ажлыг бол байнга хийж явсан. Хэд хэдэн шторкууд хийсэн. За мөн бүсийн онцлог эмчийн төв томхон одоо тэр эмийн сан эмнэлгийн газар иргэдийг одоо тэр нөгөө хүлээх танхимд байхад нь очиж одоо жоохон шинэлэг аргаар л нөгөө юмнуудаа танилцуулж үзлээ л дээ. Тэгэхэд бол ерөөсөө иргэд бол ер нь бол мэдээлэл эрүүл мэндийн даатгалын үйлчлэгээ ерөөсөө мэдэхгүй, тэр хуулиа мэдэхгүй, ямар үйлчлэгээ авахаа мэдэхгүй, ийм болохоор тэнд иргэн хүн хяналт тавина гэж байхгүй юм байна. Тэгэхээр ерөөсөө энэ гарч байгаа хууль тогтоос шийдвэрийг иргэдэд ойлгомжтой энгийн хэлбэр өгөх одоо мэдлэгжүүлэх ажил бол өнөөдөр маш чухал байна. За тэгээ яг зүгээр бид бас ингээ янз янзын загварууд гаргаад байна л да. Энэ хөнгөлтэй эмийн юугаар яг энэ зүгээр ерөнхийдөө бол ингээд 12 хуудас журмыг бас ингээд тавьчих бас болох юм шиг харагдсан. За тэгээ хийсэн нэлээд хэд юмнууд байгаа яг би өнөө цаг минут ягаагүйс авторсангүй. Ер нь бол ганц хөнгөлтэй юм биш. Ерөөсөө тэр буцаа олголт ер нь бол эрүүл мэндийн одоо энэ үйлчлэгээнүүдээр бол за тэгээд би зүгээр яг энэ эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчилгээний чанар хүртээ хэмжсэн индексийг бол товчхон та бүхэнд танилцуулж хэллээ. Энэгээр юу хэлэх гэсэн гэхээр зэрэг ямар ч байсан орон нутагт бол орон нутагч ихгүй ер нь бол хаана иргэд гэдэг энэ иргэдийг л маш их мэдлэгжүүлж мэдээлжүүлж ингэх маш чухал юм байна. Энэ хүмүүст мэдээлэлтэй болсноороо тэр хяналтаа өөрснөө тавих боломжтой болдгийм байна. Хяналт тавьснараа бидний яриад байгаа авилга хүн суртал энэ асуудал ч гэсэн багасна. Иргэний нийгэм гээд нэг хэдэн хүн яриад байхаас илүү нөгөө иргэд маань яриад эхлвэл энэ одоо бас бидний яриад байгаа авилгалын асуудал чинь бас жих олон болж нүд олон болж бас өөрчлөгдөх байх гэж бас бид энэ зүгээр өнгөрсөн хугацааны энэ олон төсөлүүдээс бол тэгж харж байна. Тийм учраас иргэнээ одоо мэдээлжүүлэх хүчрхэг иргэнийг бий болгохын тулд манай иргэний нийгэм байгууллагууд өөрснөө бас идэв санаачтай ажиллах хэрэгтэй юм байна. За яг зүгээр иргэний нийгэм байгууллагын хувьд бол ялангуяа илүү үнэлгээ, шинжилгээ ийм юм дээр илүү их орж ажиллах бас боломжтой юм байна. Иргэд бол өдөр тутмынхаа хяналтыг сайн тавьдаг. Тэгэхээр хяналт үнэлгээ, шинжилгээ гэдэг энэ үгнээс ч гэсэн бас иргэдэд аягүй сайн ойлгуулж өдөр тутмынхаа үйл ажиллагаанд иргэд маань илүү их хяналтаа тавьдаг. Өөрийнхөө авж байгаа үйлчлэгээ төрөөс ганц төр гэхгүй. Ер нь бол энэ байгууллагаас өгж байгаа үйлчлэгэнд иргэн хүн өөрөө л мэдээлэлтэй хандах хэрэгтэй юм байна. Энийг л бий болгохын тулд одоо бас цаг хүчин гаргаж ажиллах хэрэгтэй юм болов уу гэж харж байна. Харьцангуй төрийн байгууллага бол анх бид 25 жилийн өмнө иргэний нийгэм байгууллагад ажиллаж байх үеэс өнөөдрийг хүртэх хугацаанд өөрчлөгдөж тодорхой хэмжээгээр бас иргэний нийгэмтэй иргэдтэй оролцоог хангаж ажиллах юм одоо хандлага бол сайжирсан. Тэгэхээр өнөөдөр бол энэ цаг үед бол бас өөрчлөлт бол ирж байгаа гэдэгт бол итгэлтэй байгаа шүү. За баярлалаа та бүхэнд. За Дорнод аймаг дахь либерал эмэгтэйчүүдийн оюуны сангийн зөвлөлийн гишүүн за бүжиг ихчтэй баярлалаа. За өргөжлүүлэн сум хөгжүүлэх сангийн үйл ажиллагааны мониторинг хийсэн тухай за либерал эмэгтэйчүүдийн оюуны сангийн Говь Сумбар аймаг дахь зөвлөлийн зохицуулагч Дэлгэр Сүрэн таныг хүндэтгэж орж байна. За сайн байцгаана уу.
Та бүхэндээ энэ өдрийн амар амгалан айлтгая. За манай Говьсонбор аймагаас манай Либерал эмэгтэйчүүд оюуны сангийн Цолмон баяр дэлгэр сүрэн нар одоо хүрэлцэн ирсэн байгаа. За ингээд Говьсонбор аймаг маань 2016 оноос эхлэн одоо Либерал эмэгтэйчүүдийн оюуны сантайгаа хамтран ингээд 4 дахь удаагийнхаа төслийг хэрэгжүүлж байгаа. Төсөл хөтөлбөрийг за сонгогчийн боловсрол, за мөн аймаг орон нутгийн аймаг орон нутгийн одоо орон нутгийн хөгжил сангаас санхүүждэг. За явган үний зам, за мөн дараагаар нь Канад цэцэрлэг түрүүн одоо бүжигднүү докторийн ихтгэл дээр гарч исэн. За ийм төсөл хөтөлбөрүүд дээр бид ажиллаж явах явцдаа яасан гэхээр за ер нь бол иргэд маань яадаг юм бэ тийм ээ, юу хүсдгийг, дараагийн хүлээлт юу байдгийг гэдгийг бид бол одоо нийт массын дунд ер нь бол зүгээр эрен сурвалжилж тийм ээ ингээд явж ирсний үр дүнд сая одоо 19 онд одоо за ямар одоо төсөл хөтөлбөр дээр хэдүүлээ ажиллах вэ тийм ээ, ганцхан одоо нэг одоо том тендер зарласан компанит дээр ажиллах нь илүү үр дүнтэй юм уу, эсвэл иргэн бүрийн хүсэн хүлээдэг нийгэмд их эрэлт хэрэгцээтэй байгаа хүн болгоныг одоо бухимдуулдаг ч юм уу те, хүн болгоны хүсүүлээд ийм төслийг сонгон шалгаруулж авъя гэж бид одоо ярилцсны үр дүнд Сүмбэр сумын сум хөгжүүлэх сангийн зээл дээр мониторинг хийсэн юм аа. За тэгээд энэ удаагийнхаа ихтгэлд бол Сүмбэр сумын одоо сум хөгжүүлэх сангийнхаа мониторинг дээр бид одоо тийм ээ ямар аргачлаар яаж хийсэн, иргэдтэй яаж уулзсан, за мониторингийн явцад ямар одоо алдаа гардгийн тийм ээ, за энэ алдааг яаж залруулдгийг, за мөн одоо дараагаар нь мэдээж одоо сайнны хажуугаар саар ихчэр тийм ээ сум хөгжүүлэх сангийн зээл маань ямар төвшөнд ямар арга замаар хэний гар дээр очиод яаж зарцдгийг магадгүй бас тийм ээ үнэнчээр одоо хэрэгжүүлж байгаа ямар одоо ийм хөдөлмөрлөхийг эрмэлзэж байгаа ийм иргэн байдгийн аль төвшөндөө яаж хэрэгждгийг, за мөн дараагаар нь үр дүн бид нар мониторинг хийгээд эцсийн үр дүн нь яасан гэдэг ийм одоо аргачлалуудаар хийсэн байгаа. За ингээд сум хөгжүүлэх сангийн мониторингийн үйл ажиллагаа маань мэдээж одоо бид сум хөгжүүлэх сангийн одоо мониторинг ер нь бол сум хөгжүүл сумын болон тэ иргэдийн одоо дунд ямар одоо страттай явдгийм бэ, эхлээд одоо эднэртэйгээ мэдээж танилцсан байгаа. Сум хөгжүүлэх сангийн зээл маань мэдээж одоо улсын төсвийн хөрөнгө байдаг. За тэгээд мөн төслийн баг маань мэдээж одоо Монгол Улсын засгийн газрын тэ 2016 оны 153 дугаар тогтоолоор батлагдсан энэ хүү журмын дагуу барьж ажилласан байгаа. За үүнд болохоор сум хөгжүүлэх сангийн зээлийн мөн одоо шинжилгээ, за төсвийн хөрөнгийг үр ашигтай буюу ашиггүй зарцуулсан, за тогтоол шийдвэрийн хэрэгжилт одоо чанар үр дүн, за мөн сангийн төсөл хэрэгжүүлэгчтэй мөн газар дээр нь очиж уулзсан тийм ээ. За уулзаж ярилцлага хийсэн. За энэ явцад бол мэдээж одоо сум хөгжүүлэх сангаас авсан зээлээ зориултын дагуу хэрэгжилж үү, зориултын дагуу ашиглаж байна уу, эсвэл аваад ор сургаггүй алга болж уу, эсвэл одоо өндөр түвшин сайн явагдаж гэнэ үү гэдгийг газар дээр нь бол бид бол очиж тодорхойлсон байгаа. Зам мониторингийн явцад түрүүн ярьсанчлаа одоо нөлөөллийн ажлууд бол маш сайн хийгдсэн. Яагаад гэвэл бид чинь бас тийм ээ одоо төрийн бус байгууллага ганцхан одоо хүн харахад бол за сум хөгжүүлэх сангийн зээл дээр мониторинг шалгалт одоо хяналт шинжилгээ хийж шүү гэхээсээ илүү нөлөөлж одоо ажилласан. За мөн хилцүүлэг одоо зохион байгуулсан. За сум хөгжүүлэх сангийн зээл маань нэг иймэрхүү энэ шатнаасаа ингэж явдгийм байна гэдгийг иргэдэд яасан вэ гэхээр мэдээлэл хийсэн. Иргэдэд яаж мэдээлэл хийсэн гэхээр бид бол иргэдийгээ одоо нөгөө хэсгээр тэр болон хүмүүс хурцуулчихгүй учраас сургуулийн багш нарын баг дээр, за иргэд дээр тийм ээ багийн одоо нэг идэвхтэй гишүүд дээр ч юм уу ингэж бол одоо мэдээллүүдээ хийсэн байгаа. За мэдээж одоо сум хөгжүүлэх сангийн зээлийн эрэм дараал яадаг юм бэ гэхээр мэдээж тэр сум хөгжүүлнэ гэдэг маань мэдээж хувь хүн хөгжиж штэ. Хувь хүн хөгжихийн тулд тухайн иргэн ямар мэдээлэл мэдлэгтэй байх ёстой юм бэ? Сум хөгжүүлэх сан чинь зүгээр нэг хэдэн хүн дуудаад өгчдөг юм уу гэвэл үгүй. За сум хөгжүүлэх сангийн зээлээс сонирхож байгаа иргэдтэй одоо сургалт сурчлагаар хангах юм. Ер нь бол энэ дараалаар явах ёстой. За гэхдээ манай мониторингийн үр дүнд яасан гэхээр сум хөгжүүлэх сангийн зээлд ийм сургалтанд суугаад тийм ээ
дистралтай одоо ийм мэрэмжлэгдсэн зохион байгуулалтаа би энэ төсөл зээлийг аваад ийм үр дүнтэй ингэж ажиллах юм байна гэдэг ийм бол сургалтуудыг ерөөс өгч ажилдаггүй. Иргэдэн ч бас мэдээлэлгүй байсан. За тэгээ энэ явцад бид бол 2013-аас 2018 оны сумгжуулах сангийн зээлүүдийг татж авсан. За энэ дээрээ ингээд үзээд явж хахад 2013 онд нийт 47 иргэнд, 14 онд 22 иргэнд, 15 онд 11 иргэнд, за ингээд 16 онд 8 иргэнд, 17 онд 17 онд зээл олгодоогүй, 18 онд 8 иргэн ингээд тус олгогдсон байдгийн. За энэ дээр нь бид ингээд нухстаа ярилцаад за 2017 онд 47 зээл өгсөн байна. Энийг ингээд бүр нэг бүрчлэн үзээд шалгаад инхээр нөгөө нэг ёстой нөгөө дээрээ жидүүчдгээд өссөн үсээгүй Монгол улс маань өөрөө савлж штэ. Тэрэн шиг тэгвэл дунд шатандаж, доод шатандаж жидүүчд байдгийн байна. Зүгээр нэг үнэхээр амьдралаа ахуйгаа дээшлүүлжээ. Би юм хийчих гэсэн хүнд бол гарч ерөөсөө гарт нь хүрээгүй. Жишээ нь энэ хамгийн их хариуцлагагүй зээл буюу 2017 оны 47 иргэнд өгсөн энэ зээл нь өнөөдрийн байдлаар 47-оос нийт 10 нэр төрлийн зээл нь яах вэ гэхээр ерөөсөө л энэ аймагт хэрэгцээтэй байгаа нэр томьёотой хөдөө аж ахуйг чиглүүлэгч гэдэг юм уу, сүү цагаан үедээ бүтээгдэхүүн борлуулагч гэдэг юм уу, ийм хэрэгцээтэй шаардлагатай төслүүдийг бол олж битсэн, олоод авцсан байдгийг. Тэгээд энэ нь болохоор голдуу ихэнхдээ 20 саяас 50 сая хүртэлх зээлүүдийг авцсан. За эдгээр нь тэгээ иргэнд төлөгдөөгүй байгаа буюу за нийт 96 онд ингээд 96 иргэнд тэр бум гаруй төгрөгийн сум хөгжүүлэх сангийн зээлийг олгоцсон байгаа өнөөдрийг хүртэл. Тэгвэл үлдэгдэл 724 сая 896 буюу 805 төгрөгийг хугацаа хэтэрсэн буюу шүүхийн шийдвэр гүйцэтгэл цагдаад өгсөн. Тэгэхээр одоо сум хөгжүүлэх сангийн зээл дээр ерөөсөө 300 гаруйхан сая төгрөг саяхан энэ сүүлийн 8 иргэнд олгогдсон байгаа. Тэгээд тэр бом гаруй төгрөгөөс хамгийн сонирхолтой нь ингээд 700 гаруй сая төгрөг зарцаагдсан. Эзэн холбогдогч нь байдгүй. Нэг бол шилжээ явцсан. Бид бол маш сайн энэний араас эрен сурвалжилсан. За ингээд явж явах явцад бол хүмүүс хайчдсан бэ гэхээр ерөөсөө л ихэнх нь төрийн албан агчтай холбоотой үйл ажиллагаагаа хэрэгжүүлээгүй тийм ээ. За шилжээд явсан. Нэг бол ерөөсөө юу ч хийгээгүй. Эсвэл өөдөөс загнасан зандарсан ийм хүмүүс байдаг. За Сүмбэр сумын хувьд бол нэг ийм үзүүлэлт гараад байна. За бид мэдээж манай либерал эмэгтэйчүүд оюуны сан ингээд хөтөлбөрийг хэрэгжүүлээд явж явах явцдаа иргэдийг татаа оролцуулсан. Яагад бол иргэд өөрсдөө их сонирхдаг байхгүй юу? Яагад бол эн чинь нэг том компани тендер хийж байгаа ганцхан байшингийн асуудал биш шүү дээ. Тийм олон төслийг тэр дээр бат цэцгээ ингээ аваа явцсан. Тэгэхээр иргэн та оролцож мониторинг хийх хөхөр их дуртай. Тэгэхээр бид нэр иргэдийг оролцуулаад үнэхээр тэр амжилттай яваа зээл хэн байгаа, амжилтгүй аваа явцсан хэн байгаа гэдгийг зоригтойгоор бүр бид нар хилцэж хагаад ил гаргаж ирэх энэ зорилготойгоор явж иргэдийг хүртэл оруулж ингэж ажилласан байгаа. За тэгэхээр жишээ нь энэ хараа махны чиглэлийн аж ахуй жишээ нь манай Говьсөнбөр аймагт яг энэ төсөл авснаар бол ийм үйлдвэрүүд ажиллаж явах ёстой. Махны чиглэлийн аж ахуй буюу махны зойр 12 төсөл авсан байдаг. Түүнээс 2 нь л хэрэгжиж байна. 10 нь бол аруула бүр хэрэгжээгүй, мөнгө нь эргэж төлөгдөөгүй. Эзэнгүй. За хийн цэвэрлэгээ ихт 3 хийн цэвэрлэгээний төсөл авсан байдаг. Манай Говьсөнбөр аймаг өнөөдөр хийн цэвэрлэгээ байхгүй. Тий. За сүү цагаан эдээ боловсруулах гэхээр 4 төсөл авдаг. Эдгээр нь дандаа том төслүүд шүү дээ 20-с 50 сая. Тэгтэл 4 төсөл авсан нэг нь хэрэгждэг. За даршилсан бүтээгдэхүүн гэхтэл 3 төсөл аваад юу яатсан байгаа. Аваа хэрэгжүүлсэн байхгүй өнөөдөр. За 2 дахь түүхийн эд ангилал ялгах гээд бас 3 төсөл өгсөн байдаг. Өнөөдөр манай аймагт байхгүй. За гахаан аж ахуй гэтэл манай Говьсөнбөр аймагт чинь гахаан аж ахуй бас 3 байх хэрэгтэй юм байна гэж бид нар чи ирээд хайгаад идэг байхгүй. Тийм. Ерөн сум хөгжүүлэх сангийн зээл ийм сонирхолтой. За тэгээд бид ингээд явж явах явцдаа бүр хэрэгжихгүй айлууд дээр очиж нөгөө нөлөөллийн ажил маань энэ эхэлж байна л да. За та ингээд
зээлээ яагаад төлдөг юм бэ гэдэг ингээд явхад бол ирээд маань маш одоо цочирдож энэ сум хөгжүүлэх сангийн зээлж иргэн бараг төлөгддөг юм уу нэг араас янз бүр болдгоо штэ гэдэг байдлаар хандаа. Тэгээ сүүл тэгэнгүүт одоо бид нар ингээд хяналттай ажиллаж байгаамаа. Одоо ийм эмэгтэйчүүдийн байгууллага одоо ингэж одоо иргэд ингэж хяналт тавьдаг болсон гингүүд иргэд бол нас чочирдоод бид нар төлөё гэ бид нарт өөрсдөө ингээд хөрхөн гарап гаргаж өгөөд ерөөсө төлөх нь зөв юм бэ төлөе гэд ингээд одоо бид нар иргэдтэй нэг хүртэл явж уулзсан байгаа. За мөн цаашаа сум хөгжүүлэх сангаас олгогддог зээлийг авч бизнесийн болон бусад шаардлагатай тэргүүлэх чиглэлд эренбэлэгдэн тусгацсан төслүүдийг хэрэгжүүлэхээр хүлээлт үүсэт байгааг бас мөн одоо иргэдтэй тайлбарладаг. Та төслөө өгөхгүй бол дараагийн одоо төсөл бичсэн бат цэцгээ хүлээгээд байна. Ингэж ойлгуулж маш их явсан. Тэрний үр дүнд бол бид бас нэлээд одоо төслүүдийг төлөвлөж чадсан байгаа. За тэгээд энэ нөгөө яг одоо сая сүүлийн 12 түрүү яриад байгаа төлөвлөгөөгүй төслүүдэд бид нар бол бүр ингээд түүж аваад энийг иргэдэд нээлттэй танилцуулсан. Бүр аваачаад нөгөө сум хөгжүүлэх сангийн зээл чинь тамина ийм хүмүүс ингээ авцсан байдаг юм байна гэд. За тэгэхээр хүмүүс чинь ерөөсө дор нь гаргаад ирдэг юм байна. Энэ нэгс энэ тэрний ах トゥ энэ ийм ах トゥ энэ одоо тэнд байгаа энэ ажиллаг өгöd. Манай энэ одоо нэр бүхэн энэ хүмүүс бол одоо ингээд ерөөсө бүгд хугацаа ятарсан шүүхэн шийдвэр гүйцэтгэж шилжчихсэн. Гэт ингээд за энэ дотор энэ 10 хүн дотор ажиллаад ирэхээр сонирхол татгүй зээлүүд гараад ирж байгаа. Манайх би нэг жишээ ингээд авсан л да. 2014 онд иргэн Б махны чиглэлийн аж ахуй чиглэлээр 15 сая төгрөг авсан байдаг. За 15 сая төгрөг авч явах хугацаанд иргэн төлөлтөө хийгээгүй хугацаа хоцролтолтой нэг удаа хийхдээ ингээ байжсэн чинь 15 онд иргэн Б дахиад 15 сая төгрөг өгсөн байгаа. Тэгээ энэ дээр бол бид гайхаад энэ яагаараа яг нэг хүн 2 он дараалан 15 сая төгрөгийн зээл авчдаг. Тэгээ одоо хугацаа ятарсан шүүгчилжсэн. Тэгээ бид нар энэний араас ингээд нэлээд хөөцөлдсөн. Тэгвэл энэ хүн өөрөө ямар хүн байсан бэ гэхээр засаг дарга нь 2 удаа захирамж гаргаа олгоцсон. Тэгвэл энэ хүн өөрөө ямар хүн байсан бэ гэхээр өөрөө нөгөө сум хөгжүүлэх сангийн худалдаа авах ажиллагаан дээр ажиллаж байсан иргэн. За ихнэр нь мэргэжлийн хяналтад ажилладаг. Тэгээд зээлийн төлгийн манай бүр ажлын иш очичоо. Ёор тэр цочож мочоо юм байх ичихгүй. Тэгэл төлнө гэж гих жишээний энэ бол нэлээд сонирхол татсан. Энийг бас бид нар иргэдтэй шууд дэлгэж үзүүлсэн. Иргэд бол нэлээд бохирдолтой байсан, тийм ээ. За мэдээж одоо бидний мониторингийн ажил юу юм бэ гэхээр нөгөө эмэгтeichuud авилгын эсрэг гэж байгаа. Тийм болохоор бид нар аль болохоор одоо шудраг үннийг эрхэмлж явсан. Тийм нууц хаасан юм байгаагүй, тийм ээ. Тийм болохоор ерөөсөө сум хөгжүүлэх сангаас олгодож байгаа зээлийг олон нийтэд ил болгох, иргэдэд мэдээллийг нээлттэй хүргэх гэж анхнаасаа сум орон нутгийнхаа удирдлагуудад энийг бол танилцуулсан. Гэтэл манай одоо сумын засаг дарга бол хүлийн зөвшөөрөөд харин та бүр урагшлуулад 13 оноос ч юм эхлээд үзье гэдэг юм шаардлага тавиад ярилцаа. Тэгээ бид бол нэлийн нухацтай үзье. За сум хөгжүүлэх сангийн зээл хууль журмын дагуу шийдвэрлэгдэж байгаа эсэх, тийм ээ. За төсөл сонгон шалгаруулах одоо тийм ээ дараалал. За ер нь эднэр дээр нэлээд бид анализ хийсэн. За ажлын хэсэг нь ямар хүмүүс байдгийг, за ямар мэдээлэлтэй хүмүүс энэ сум хөгжүүлэх сангийн зээл хүрдгийг гих мэтлэн. За тэгээд бид нар сүүлд нь одоо энэ зээлийнхээ эцэд нөгөө иргэдтэй уулзаад ер нь бол нөлөөлийн ажлуудаа хийгээд дараагаар нь ямар одоо энэ үр дүнгийн одоо иргэдтэй юу одоо хэлсэн юм бэ гэхээр хэлэх юм бэ гэхээр ер нь иргэд маань мэдээлэл маш муу байдаг юм байна. Одоо хүн болгон зүгээр л сум хөгжүүлэх сангийн зээлгээ мэдээд байдаг. Тэгсэн хэрнээ хаана ямар одоо төсөл хөтөлбөр бичдгийг, хаана ханддгийг тэрийг мэддэг. За мөн одоо нөө зарлсан баг хороо тийм ээ дүүргийнхаа хуралд иргэд өөрсдөө ордгоо. Тийм учраас мэдээлэлээс маш их хоцордог. За төдийлөн тэр багийн одоо зарлсан хуралд бол ямар насны хүмүүс очиж байна гэдэг ингээд бид нар ч гэсэн ингээд хараад анзаарах. Тэтгэврийн насны буюу 40-40-оос дээш насных нь л очиж мэдээлэл авдаг. Тэр багийн засаг даргатаа буюу тэр нэг олон нийтдээ юм холбоотой байдаг нэг хэсгийн хүнээр дамжуулж байнгын ингээд хурал цуглаан болохоор дуудаж ирдэг ийм хэсэг бүлэг хүмүүсээс хаа сайгүй л байдаг болчих. За мөн одоо ингээд авилгалтаа тэмцэх газрын төрөнд боломсрон дарга ярьжсэн
ярьжсэн. Яг адилхан аймаг орон нутагт ингээд ямар нэгэн хурал цуглаан болно. Эсвэл төрийн албаа агчтай авчраа суулгачдаг. Эсвэл яг нэг хитгэн зүгээр одоо ийм багийн даргын нэг хитгэн ийм одоо мэдээлэл хүргэж шуудан зөвгч юм хүмүүс ирдэг. Тэгэхээр завсарт нь яаж нөхөр яг нөгөө нийгэмд хийх гээд байгаа эд одоо тийм ээ юм хийчихсэн гэсэн хүсэл эрмэлзэлтэй нөгөө сайхан залуучууд маань завсарт нь үлдчихэд байгаа харагдсан. За тэгээд одоо бид ер нь бол хамгийн одоо хийгээгүйгээл ерэн сурвалж бол муулаад байхын хажуугаар бас мэдээж одоо энэ олонний хажуугаар хийж байгаа сайхан хэрэгжиж байгаа төслүүд байна. Энэ манай аймагт бол жижиг амтны имлэг, жижиг амтнд мис засал хийдэг юм байна. Муур нохоог нөө хил төлөхгүй одоо тариа тарилах хийдэг юм байна. За энэ бол их амжилттай хэрэгжиж байгаа. За мөн энэ ансууд гээд эмийн сан бол сум хөгжүүлэх сангийн зээлийг аваад маш амжилттай хэрэгжүүлсэн. За мөн ер нь Монгол улсад жишг болсон Солонгос загварын ийм эмийн сан болсон. Ер нь Улаанбаатар хотоос бас эмнэлгийнхэн очиж энэ дээр бас үзүүлж туршлага судалдаг юм байлээ. Сайн жишээ гэвэл бас байна. За тэгээ сум хөгжүүлэх сангийн зээлээс авч одоо амжилттай хэрэгжүүлж байгаа сайн жишээнүүд энэ одоо эмийн сан байна. Модын хэлэл, гутал засвар, үсчин, сүү цагаан эдээ гээд ерөнхийдөө их дайчгүй явагдаж байгаа зээлүүд бол байна. Гэхдээ л яг манай одоо Сүмбэр сумын хувьд бол үнэхээр одоо харамсалтай тэр 700 сая төгрөг зарцсан ийм жишээтэй байгаа. За энэ дээр бид нар юу гэж эцэстэн дүгнсэн бэ гэхээр ерөөсөл иргэд өөрсдөө мэдээлэлтэй байх хэрэгтэй юм байна. За мөн зээл болон бусад одоо төсөл хөтөлбөрүүд дээр өөрсдөө мэдээлэлтэй байхаас гадна төрийн захиргааны байгууллагаас иргэдтэй өгөх тийм ээ мэдээллийг ил толд нээлттэй нөө шилэн данс гэж яриад байдаг. Өнөөдөр бол тэр төдийлөн хөдөө орон нутагт хэрэгжихгүй байгаа шүү дээ. Зүгээр яг нөө санхүүгийнхаа аргаар нэг шилэн данс гэж юм гаргаад мэдээллийн самбар тавьчихдаг. Тэрийг энгийн иргэн ойлгохгүй. Түрүүн тэр бүжтмаа итгэгчийн юун дээр гарч исэн бас тийм ээ иргэдэд өгөх мэдээллийг өөр аргаар өгөө гэдэг шиг. За тийм болохоор ер нь төрөөс авах иргэдийн одоо мэд хэрхийн талаар нэлээд нээлттэй болох хэрэгтэй юм байна. Төр иргэндээ мэдээлэл сайн өгж явах хэрэгтэй юм байна. Нэг хоёрдугаар ерөөсөө энэ авилгал хээл ахвал гэдэг чинь өөрөө ганцхан тэр дээрээ байгаад байгаа юм биш ээ. Угаасаа үндсэндээ байна. Угаасаа доороосоо ургасан. Тийм болохоор сум баг одоо ерөөсөө тийм ээ аймаг ерөөсөө тэр чигээрээ энэ жидүүт чинь өөрсдөө гинжи холбоос болцсон юм байна. Гэт одоо манай эмэгтэйчүүд юу гэж нэрлсэн бэ гэхээр ерөөсөө нэг төсөл нэг төрлийн албаа агч гэж нэрлэе. Үүнээс хойш түүнээс цааш сум хөгжүүлэх сан болон бусад одоо энэ зээлүүдийг ил дод нээлттэй байлгахын үднээс иргэд өөрсдөө сайн оролцдог. Мөн иргэдийн дундаас энэ одоо төсөлтөө төсөж шалгаж сонгон шалгаруулах хөтөлбөртөө энгийн иргэдийг оруулж сонгон шалгаруулж байя. Тиймгүй бол нэг л төрийн албаа агчийн ах トゥ хамаатан садан ингээд авцсан байгаа. Манай бол 80% тийм байна. Сүмбэр аймгийн Сүмбэр сумын сум хөгжүүлэх сангийн зээл дээр бол энийг бол би баттаа хэлж. За тэгээ анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа. Либерал эмэгтэйчүүд аяны сангийн говь Сүмбэр аймаг дахь зөвлөлийн зохицуулагч Дэлгэр сурагч маань мэдээллийг сонирхолтой мэдээллийг хүргэлээ. За тэгэхээр дараагийн хүндэтгэн өрг хүн бол Булган аймгийн байгаль орчны газрын дарга Ган Төмөр гэдэг хүний хүндэтгэн өрж байна. За байгаль орчны салбар дахь тулгамдсан асуудлын талаар за нилээдгүй олон аймагуд мониторинг хийсэн Булган аймгийн хувьд ямар байгаа талаарх мэдээлэл өгөх болно. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За би Булган аймагт байгаль хамгаалах сангийн хөрөнгийг хэрхэн зарцуулж байгаа талаар та бүхэнд товч мэдээлэл хийнэ. За усан хангамжийн их усүрийг хамгаалах чиглэлээр нэг иймэрхүү ажлуудыг хийж байна. За бид бол нэг жил бүр 10 булаг шандын ихийг хашиж хамгаалах ажлыг гүйцэтгэж байгаа. За сүүлийн одоо 3 жилийн байдлаар бол бид 40 одоо булаг шандыг хашиж хамгаалсан. За энэ булаг шандыг хашиж хамгаалахдаа бид одоо сумдын иргэдийн хурлаас нь сумын багаас нь одоо саналыг авдаг. Тэд нар өөрсдөө
худалдаа сонгож эренбэлсний дараа бид бүхэн энийг одоо иргэдийн нийтийн танхимаараа хэлэлцүүлээд ингээд нэрийг сонгож гаргаж ирж байгаа. За 17-оос 18 онуудад байгаль орчны хамгаалалт нөхөн зэрэг арга хэмжээний зардлын 50 сая төгрөгөөр энэ гол улсынхаа хамгаалтын бүсийг тогтоод тэмдэгжүүлэх ажлыг сав газрын захиргааттайгаа хамтраад хийж гүйцэтгэсэн байж байгаа. Манай аймгийн нутаг дэвсгэр дээгүүр Монгол улсын 5 том гол урсаж өнгөрдөг. Энэ 5 том голын сав газрууд одоо орхон чулуутын сав газар, Хөвсгөл эгийн нуурын сав газар, Сэлэнгийн сав газар, Ханвын сав газар, Туул олын сав газар гэсэн ийм 5 сав газар манайтай хамтарч ажилладаг. Бид бүхэн одоо сав газруудынхаа үйл ажиллагааг дэмжих үүднээс бас усныхаа төлбөрөөс тодорхой хэмжээний хөрөнгийг захиран зарцуулж байгаа. Дээр нь энэ одоо сав газруудын орон тооны бус зөвлөлүүд бол жилд 2 удаа хуралдаж асуудлаа шийддэг. Энэ орон тооны бус зөвлөлийн хуралдах хөрөнгийг бол бид бүхэн бас байгаль хамгаалах сангаасаа гаргаж жилд 2 удаа аймаг дээрээ дуудаж уулзаж аймгийн засаг даргын зөвлөлөөр асуудлыг оруулдаг. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн тэргүүлэгчдээр асуудлыг хэлэлцэж ингэж ажиллаж байгаа. За энэ худаг ус маань манай Булган аймгийн урдлын сумдууд бол маш их хатуулагтай усыг ууж хэрэглэдэг. Тийм учраас бид иргэдийнхаа эрүүл ахуй нөхцөл байдлыг хангах үүднээс энэ худгуудын савн дээр бид нэр бас анхаарал хандуулж энержи ийм эрүүл ахуйн шаардлага хангасан ийм савуудыг суурилуулж байгаа. Урд одоо 12-3 оны үед бол бид бүхэн цэвэршүүлэх төхөөрөмжүүдийг их тавьсан. За цэвэршүүлэх төхөөрөмжөөс нэг 2-3 жил болоод бас эвдрэх цаашдаа энэ ажил нь одоо дахин хийгдэх ийм асуудал үүсээд байсан учраас бид бүхэн ямар ч байсан стандартын шаардлага хангасан саваа хийх юм бол бид бас арай дээр болох юм болоо гэж үзээд энийг хийсэн байгаа. За дөрвөн одоо бас манай байгаль хамгаалах сангийн хөрөнгийг 10% нь одоо усандаа зарцуулж байна гэсэн мэдээлэл гарсан байж байгаа. Тэгээ энэ ер нь усыг зөвхөн одоо яг ус гэдэг байдлаар нь хамгаалах юм бол усны салбарын л үйл ажиллагаа болоо явчихна. Гэхдээ ус өөрөө байгаль орчинтойгоо нэгт холбоотой. Ой бол ус бол ургац бол талхуул амьдралаа гэж ярьдаг. Тэгэхээр ой бол амьдралын их үсвэр. Тэгээ эндээ ч гэсэн одоо тэр усны үндэсний хөтөлбөр болоод усны тухай хуулиндаа усны ихийг бүрдүүлж байгаа ойн сав газрыг бол хортноос хамгаалах, төмрөөс хамгаалах, нөхөн сэргээг ийм ажлыг бол хийнэгээ заасан байдаг. Тийм учраас бид 5 том голынхон ихийг бүрдүүлж байгаа энэ ойн сангаа хамгаалах үүднээс бид бүхэн жил болгоно нэг 25 орчим мянган га газрыг хортноос хамгаалах. За нэг 200-аас 300 мянган га газрын хортны судалгааг хийдэг. Судалгаа хийсний үндсэн дээр бид бүхэн одоо хортон устгалтынхаа ажлыг төлөвлөж тэрнийхээ дагуу устгалтаа хийгээд явж байдаг. За энэ дээр та бүхэн харж байгаа бах. Энэ бол одоо 19 онд хийгдсэн хортон судалгааны ажил явуулж байна. Бид механикаар болоод авиа химийн аргаар бид тэмцэж байгаа. За ойг нөхөн сэргээх арга хэмжээ бас бид бүхэн явуулдаг. Жил болгон одоо байгаль хамгаалах сангийн хөрөнгөөр 300 га одоо оожуултыг хийж байгаа. За 3 жилийн хугацаанд 900 га оожуултыг хийсэн байгаа. Дээр нь одоо мод үлдэгдэг аж ахуйн нэгжүүд маань өөрсдийн хөрөнгөөр энэ оожуултыг хийгээд жилдээ бол нэг энэ 3 жилдээ бол нэг 1250 га газрыг бол нөхөн сэргээхийн арга хэмжээ авчихсан байж байгаа. За усны нөөцийг хамгаалах, хоригдлуулах болон холбогдох хууль тогтоомж уламжлалт дарга ухааныг сурталчлах талаар хийсэн ажлуудад танилцуулъя. За энэ 274.4 сая төгрөгийн хөрөнгөөр 4 суманд одоо хөв цөөрөн байгуулах ажлыг бид хийсэн. Энэний урд жилүүдэд нь бол бид нэр энэ 4 хөв цөөрмийн зураг төсвийг боловсруулж гаргасан байж байгаа. Тэгээд зураг төсвийг боловсруулж гаргасан хойно энэ одоо хөв цөөрмийг барьсан. Одоо энд харагдж байгаа энэ хөв цөөрм бол Могод сумын Бомбтын голын хөв цөөрм, Цаатлынхан Дашин жилийн сумын хөв цөөрм байж байгаа. Энэ дээр Харшаант сум, Сайхан сумын хөв цөөрмүүд одоо хийгдэж байгаа. Энэ хөв цөөрм хийгдснээр бол тухайн одоо ашиглагдахгүй байгаа бүс нутгийн бэлчээрийг ашиглах, дээр нь одоо тухайн бүс нутагт байгаа айл өрхийн одоо малын усан хангамжийг сайжруулах ийм гол чиглэл барьж ажилласан.
За энд 16, 17, 18, 19 онуудад бид бүхэн бас юугаа байгаль хамгаалах сангийн усны тоо бүртгэлийн ажлыг хийж байгаа. Энэ бол аймгийн засаг даргын одоо эрх үүрэг дээр байж идэг. Жил болгон одоо усны тоо тооллогыг явуулах ёстой гэдэг. Тэгээ энэ үүднээсээ бид бүхэн бас байгаль хамгаалах сангаас хөрөнгө мөнгө гаргаж байгаа. Жил болгон энэ сав газруудын захирал гадтайгаа хамтраад усныхаа тооллогыг хийж байгаль орчны аюулгүй хөгжлийн яамны усны мэдээллийн санд оруулж ингэж ажиллаж байна. За бид түрүү хэлсэн 5 сав газартай гэж. 5 сав газрынхаа үйл ажиллагааг одоо идэвхжүүл тэднийг одоо усыг хамгаалах, нөхөн сэргээх, за иргэдэд одоо мэдээлэл хүргэх энэ чиглэлийн үйл ажиллагааг дэмжих үүднээс бид бүхэн бас тодорхой хэмжээний хөрөнгийг тавьж өгдөг. За тоног төхөөрөмжөөр хангадаг, дээр нь усны бохирдлыг хэмжих лабораторийн баг төхөөрөмжийг өгдөг. За энэ бүхнийг хийсний үүднээс жил болгон манай эднэр тайлан өгдөг. Тайлангаасаа гадна түрүү хэлсэн жил болгон одоо засаг даргын зөвлөлийн хурал эрдийн тэргүүлэгчтэй хурдлаараа хийсэн ажлаа тайлагнадаг. Энэ тайлангийг бид сонсоод дараа жилд нь одоо ямар үйл ажиллагаа явуулах вэ? За одоо дээр нь дэмжлэх ямар туслам дэмжлэг байна уу гэдгээ ярилцаж дараагийн жилийн төлөвлөлтөнд энэ асуудлыг шийдэж явж байгаа. За энэ үерийн асуудал байгаа. Түрүүн бас та бүхэнд ярьж байгаа энэ усны төлбөр яагаад өөр тийшээ яваад байна вэ гэдэг. Энэ инженерийн байгууламж гэж явж байгаа. Гэтэл өнөөдөр Булган аймаг 38 оноос хойш байгуулагдаад одоо 80 жил болцсон байна. Энэ хугацаанд дандаа нүхэн нойлт байсан. Олон жил үер бус. Тэгээ нөгөө нүхэн нойл нь урсаад ингээд доошоо урсаа явчихдаг. 18 онд бид бас мэрэгжлийн байгууллагууд тендер зарлж агаад хөршний бохирдлын судалгаа хийж үзсэн. Тэгэхэд хөршний бохирдол дотор одоо тэр гидсний сахунцар одоо бохирдсон гэдэг судалгаа маш ихээр гарч байна. Яагаад бохирдоо гэсэн үер буугаад нөгөө гэр хорооллын нүхэн нойлууд дүүрээд доошоо урсаад нөгөө талбайгаа бохирдуулсан. Дээр нь 16 худгаас дээж авсан. За тэр ширэн хороо гэдээ манай нэг хороо байдаг. Тэр хороонд байдаг одоо гар худагтай 2 айлын худгаас сахунцар байлэр. Тэгэхээр хөрсүүл асрах бохирдож байна. Тэгээ энэ бохирдсон хөрс чи эргээд одоо усыг бохирдуулаад байна. Манай аймгийн дундуур 2 гол урсж байгаа. Ачуут гол, зүүн төрүүний гол. Энэ 2 гол ерөөсө 10 км өрөхгүй орхон гол цутгаж байгаа. Тэгэхээр бид усыг зөвхөн усанд нь хөрөнгөний усны одоо орлогыг 35% зөвхөн усанд нь зарцуулахын тулд бид бүхэн бас байгаль орчинд учирж байгаа энэ хохирлыг цогцоор нь авч үзэхгүйгээр зөвхөн усаа хамгаална гэдэг бол байхгүй байгаа юм аа. Тийм учраас энэ бохирдол бид зөвхөн усыг одоо бохирдохоос хамгаалах нөөцийн одоо яаж өрн байлгах, ундрагыг яаж хамгаалах уу гэдэг тал дээр нь анхаарал хандуулж байгаа учраас энэ үерийн далангийн асуудал маш хурцаар тавигдсан. Ялангуяа хамгийн их хөрөнгө оруулалт тавьсан юу бол одоо үерийн далан. За одоо 18 оноос хойш манайд 2 удаа айхтар үер буусан. Энэ үерийн далан байгаа учраас манай аймаг бол дахиж үерт ерөөсөө автаагүй. Харин хотог өндөр сум, аршаант сум үерийн далан хийгээгүйгээс болоод асар их хохирсон хүний хүүхдийн аймаг хүртэл эндцсэн байж. Тэгээ бид одоо хотог өндөр аршаант сумдад энэ үерийн далангийн барих одоо зураг төсвийг хийгээд ингээд гэрээ байгуулад ажиллаж байна. За энэ цэвэр очин сэмсгэр булган аяныг бол манайх жил болгон зарлж ажиллаж байгаа. Эрдэнтийн цаатал залуугийн гол гэдгээс төлөвийн даваа хүртэл 87 км газрыг төр төсвийн байгууллагууд хуваарлж аваад жилд 2 удаа цэвэрлэдэг. Засмал зам. Эрдэнтээс хөвсгөл явж байгаа иргэд болоод Улаанбаатар хотоос хөвсгөл рүү явж байгаа жуулчдын санал асуултаар манай аймаг одоо хамгийн цэвэрч хотоор шалгарсан. Сүүлийн 2 жил 2 удаа шалгарсан байж. Тэгээд энэ гол нь одоо энэ төр төсвийн байгууллагууд маань өөрсдөө ингээд жил болгон хуваарлсан гадаа цэвэрлдэг учраас хог хаях маш дургүй болсон. Ялангуяа одоо замаар явж байхдаа хайсан хогдлыг авах тэр үнд одоо хог хаяж байгаа иргэнтэй бас та одоо энд манайх цэвэрлэдийн та хогоо хайжлаа усаагаад аваад явчихдаг юм. Ямар нэг байдлаар тэднийг хогийг ахуулах талаар асуудлыг үүсгэж.
Тэгээ ер нь эндээс харахад бол байгаль орчныг нөхөн сэргээх энэ байгалыг цэвэр цэмцгээр байлгах ажилд бол иргэдийн ухамсартай их нөлөөлөх ёстой юм байлээ. Иргэдийн ухамсарыг өөрчлөхгүйгээр бид нэр ажил хийгээд үр дүнд хүрэхгүй байна гэдэг нь эндээс харагдаад байна. За энэ утгаараа бид бүхэн одоо нөгөө сургалт сурчилгаа соён гэгээ өргөх ажлуудад бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийж сургалтуудыг хийсэн. За энэ дотор бол энэ хүүхдүүдийн дунд боловсрол төгрөлтөнд зарласан. Тэгээ одоо нилээд 9 байр эзлүүлсэн, ундаг дугуй тэгээд оройлт моройлт гээд туслан дамрах эрхийн бичих гээд ингээд яасан. Хүүхдүүд маш их ирсэн. Бүр аавыгаа хүртэл өглөө унтаж яхад нь чирж босгоод би дугуй авмаар байна. Та надтай энэ хог хаягдл төөгөөд өгөөч гээд одоо хогийн савыг очоод ангилж ялгаад гудамжинд тайсан пиаврыг ялгаруутуудыг ялгаад ингээд авчираад өгсөн. Тэгэхээр бид бол эхний ээлжинд одоо энэ хүүхдүүдтэй ерөнхий боловсролын сургууль болоод одоо нөгөө цэцэрлэгийн хүүхдүүдэд маш их мэдээлэл өгөх зүйтэй юм а гэж үзээд хүүхэд залуучуудад экологийн боловсрол хөтөлбөр гэдгийг боловсруулж гаргасан. Энэ хөтөлбөрийнхөө хүрээнд сүүлийн 3 жил бид нэр эко сургууль, эко цэцэрлэг гэдэг боловсрол уралдааныг зарлаж байгаа. Тэгээ энэ боловсрол уралдааныг зарлаад ирэхтэй зэрэг бүх одоо сургууль цэцэрлэгүүд маань дэрэгдээ эко клубтэй дэрэгдээ бас нөгөө туршилтын талбай гэдэг юмыг байгуулсан. Энд нь бол сум орнуудыг талбайг нь гаргаж өгсөн. Энэ туршилтын талбай дээр төмс үнсний ногоо тариалах, жимс жимсгэн тариалах, одоо тарьц суулгаас ургуулах энэ чиглэл одоо сургуулийн хүүхдүүдийг өөрсдийнх нь биеэр тариулж тэгээд тэндээсээ гарсан одоо төмс үнсний ногоо тэр нөгөө цэцэрлэгүүд хүнсэндээ хэрэглэв. Ийм чиглэлээр явж байгаа учраас манай сургуулиуд бол ер нь ихэнхдээ эко клубтэй болсон. Тэгээд одоо манай 2 сургууль одоо олон улсын байгууллагаас зарласан уралдаан шалгарч хүрэл гэрээгээ гэдэг гэрээгээ авцсан явж байгаа. За газрын дор хусны эрэл хайгуул судалгаа шинжилгээний ажлыг эрчимжүүлэх чиглэлээр дараах ажлуудыг хийж байна. За энэ 40 юу байж байгаа 32 удаг гарсан байж байгаа. Энэ бас манай байгаль хамгаалах сангаар удаг гаргахаасаа гадна бас улсын төвлөрсөн төсвийн хөрөнгөөр удаг гардаг. Тэрийг бол бид нэр оруулаагүй. Зөвхөн одоо байгаль хамгаалах сангийн хөрөнгөөр гаргасан удаа оруулсан байж байгаа. Энэ жилийн хувьд бол бид 20 оны төсөв одоо 12 сард хэлсэн 30 удаг гаргахаар одоо тусгаад явж байгаа. За энэ дээр тэр ундрах нуурыг сэргээх ажлыг 15 сая төгрөгөөр хийсэн ажил байж байгаа. Энэ сайхан суман дээр. За энэ дашин жилийн сумын хэрмэн нуурыг бид нэр сэргээсэн. Энэ бол одоо орон нутгийн багийн иргэдтэй хамтарч ажилласан. Багийн иргэд одоо 10 сая төгрөг гаргаад байгаль хамгаалах сангаас 10 сая төгрөгийн тусламж үзүүлээд ингээд хэрмэн нуур сэргэгдсэн байж байгаа. Одоо энэ нуур бол бүтэн болсон. За ганган нуурыг сэргээх гээд ганган нуурын одоо тэр даргангийн төрийн бус агуулгын нэг хүн намайг одоо энэ Улаанбаатар хотод явж байхад танайд одоо нуур сэргээсэн байна. Яа сэргээвэ? Ямар аргаар сэргээж байсан юм бэ? Одоо ганган нуурыг сэргээх гэсэн юм аа гэд ингээд ирж уулзаж байсан. Би бол тухайн үедээ одоо шан татаа одоо голоос нь нуураа сэргээсэн гэдгийг хэлж өгсөн. Тэгээд эднэр худаг гаргаж сэргээсэн байна лээ. Одоо бас сайхан л болсон гэсэн. За энэ Баях сумын цэгийн нуур, Баян нуур сумын энэ нууруудаа сэргээх гэж зураг төсөв хийлгүүлсэн, судалгаа хийлгүүлсэн эрдэмтдийн багаар одоо зураг төсөв нь бэлэн болцсон. Цаашдаа энэ нууруудаа сэргээн. Ягаад энэ нууруудыг онцлоод байна вэ гэхтэй зэрэг манай одоо Булган аймаг бол мал аж ахуй, хөдөө аж ахуйгаа тэргүүлэн хөгжүүлдэг. Тэгээ гол нь одоо энэ нуурууд манай мал аж ахуйн олон айл өрхийг болоод малыг ундаалах юм нуурууд байгаа. За энэ Баях сумын Баян нуур сумын дал Булган сумын ачууд голуудын ихийг хамгаалах ийм ажлуудын зураг төсвийн ажлыг бас хийлгсэн. Эднэр маань бол гол нь одоо нөгөө урд сумдын маань усны одоо их үсвэр багтай ийм голууд байгаа. За энэ хялганд тосгоны цэвэрлэх байгууламж энэ бараг тэрбум төгрөгөөр хийгдсэн. Энэ яагаад хялгантад ийм цэвэрлэх байгууламж хийгдсэн бэ гэхдээ зэрэг нөгөө ус хамгаалах үүднээсээ. Эдний цэвэрлэх байгууламж
Сэлэнгэ мөрний хамгаалтын бүс рүү орчихсон байна. Тэгэхээр энэ хамгаалтын бүсэд байгаа цэвэрлэх байгууламжийг бид яах вэ гэдэг үүднээс ярилцаад биологийн цэвэрлэх байгууламж тавихгүй бол энэ одоо хамгаалтын бүс сэлэнгэ мөрөн бохирдох юмаа гэдэг үүднээс бид өхөн биологийн цэвэрлэх байгууламжийг барьсан. За одоо сэлэнгийн сав газар дээр мэрэгжилтнүүд бол энэ бол болох юм байна. Цэвэрлэх байгууламж бол одоо хөрс болоод усанд ямар ч одоо хохирлгүйгээр ингээд цэвэрлэгдээд гарч байна. Бохирдлгүйгээр цэвэрлэгдээд гарч байна гэдэг судалгаа гарсан байж байгаа. За энэ аршаал цувын цэвэрлэх байгууламж байж байна. За үерийн далан байгаа. Энэ далангууд манай яач. За энэ хог хаягдлыг багасгах чиглэлээр жил болгон хийсэн хөрөнгийн хэмжээ. За энэ дээр бас асуудал дагуулдаг. Та нар усны хөрөнгийг буруу тишээ зарцсан байна. Энэ аудит маань тийм юм ярьдээ. Би бас аудитын жаахан гомдоод байдیں۔ Энэ усыг яагаад цэвэрхэн байлгаад байгаа юм бэ? Тэр чиглэл рүү зарж байгаа хөрөнгийг яагаад усыг хамгаалахад зарцуулахгүй вэ? Ерөөсөө усны тухай хуулийн дээр гарсан заалтыг бариад явж байна. Байгаль орчин гэдэг бол цогцоороо байж иж байгаль орчны бохирдол багасгах ёстой. Энийг ойлгохгүйгээр шууд хуулийн заалт зүйл ангийг харангуутаал энэ өөр зүйл зарцуулсан байна гэдэг ийм дүгнэлт гаргаад байдаг байхгүй. Тэгэхээр энэ хог бас их онцлогтой. Манай аймаг өөрөө өндөрлөг газар нутагт оршдог. За бусад аймагууд чиг тийм тал сайхан цэлийсэн талууд тун ховорох. Тийм учраас энэ аймгийн болон сумдын хог хаягдал дандаа голын хөндөй дотор аваачаад байршиж. Хамгаалтын бүс дотор зарим нь. Зарим нь бол одоо хамгаалтын бүсээс гадна ч гэсэн. Тэгээ олон жил болсон хур хог хаягдал үер борооны усаар дамжаад усыг бохирдуулах ийм нөхцөл боломж бий болцсон. Тийм үднээс бид нэр 13 онд Улган хотын хатуу хог хаягдлыг бууруулах мастер төлөвлөгөө гэдгийг боловсруулж гаргасан. Энэ мастер төлөвлөгөөнийхөө хүрээнд тухайн Булган сумын одоо 80 га газрыг эзэлж байсан хог хаягдлыг хумаад одоо 50 га болгочиход 30 гагийн хумаад нэг хаашаач 100 м нэг га талбайд лантвилийн аргаар дараад уулцсан. Тэр бол одоо лантвилээр нөхөн сэргээх ажил явуулж байгаа юм. Дахиад одоо нэг га газрыг ягаад 20 гагийн хогийг тентэнэ болоод одоо Булган сумынхаа иргэдийн хогийг тийшээ хийж байгаа. Гэхдээ энэ иргэдийн хогийг зөвхөн тэнд аваачаад улаад авахтай гол нь биш бид англин ялгаад хэрэгцээтэй хогоо аваад үлдээ хэрэггүй хогоо бол ялангуяа одоо байгальд хор хөнөөл багтаа тийм хогуудыг одоо лантвилийн аргаар дарж уулъя гэдэг мастер төлөвлөгөөнөөр тусгагдсан үйл ажиллагааг хэрэгжүүлэх үүднээс энэ ажлуудыг хийгээд аймгийнхаа төвийн бүх иргэдийг бид хог англин ялах саваар хангацсан байж байгаа. Дээр нь одоо сумдаа одоо лантвилийн ухдаг төрдөг трактор хог тээвэрлдэг автомашин нар хангасан. Булган сумыг бол одоо нөгөө хог англин ялгах үүднээс нь тэр ямар юм гэлээд нөгөө шахдаг тийм хогны машин, дээр нь ачдаг машин, ахаад одоо ангилсан хогоо ачдаг машинаар ингээ хангацсан. Дээр нь лантвилийн аргаар бид нэр дарж улж байгаа учраас төрдөг дээр нь тэр лантвилийг дарж улдаг гинж трактороор ингээ хангаад ажиллаж байгаа. Энийг маань тогтцолч үйлчилгээний ангидаа харьяалагдаж явж исэн. Одоо бол төр үнэндээ орооцолдох хэрэггүй байна гэд нэг иргэнд одоо бид бүхэн түрээслүүлээд ажиллаж байгаа. За тухайн иргэнийг бас нэг тодорхой хэмжээгээр ашигтай ажиллах үүднээс нь одоо 2 жил бол бид нэр одоо түрээс авахгүйгээр за цаг болж байгаа юм байна. Яахан яаравчлаа. За энэ бол ойн санг яхад зарцуулсан хөрөнгө байж байгаа та бүхэн харж байгаа. За энэ тусгай хамгаалалттай газрынуудад эвдэрсэн газрын тооллогыг зарцуулсан хөрөнгүүд. За энэ дээр бол бас ховор ургамал тэгэл байгаль хамгаалагчдын нөхцөл боломжийг сайжруулах, аг нүрийн бүс нутгийг бий болгох, аг нүрийн мастер төлөвлөгөө боловсруулах гэдэг ийм ажилд одоо 130 сая төгрөг. За энэ дээр нөгөө усны маань төлбөр гараад байгаа. 2016 онд тэр 0.6%, 2017 онд 4.8%, 2018 онд 1.8%, 19 онд 2.8%.
Энэ одоо усны төлбөр маань нийтдээ байгаль хамгаалалт зарцуулах нь 5.4 тэрбум төгрөг. Энэ 5.4 тэрбум төгрөгнөөс саяын нөгөө ойжуулалт өрийн талангийн асуудал энд ороогүй байгаа. Хэрв орох юм бол бараг 35%-ийн 30% нь усыг хамгаалах нөхөн зэрэг арга хэмжээр зарцуулж байгаа. Дээр нь манай аймгийн иргэдийн хурал, аймгийн засаг дарга бол аль болох байгаль хамгаалах нөхөн зэрэг арга хэмжээний зардлыг хувьд нь хүртэл зориултаар зарцуулнаа гэдэг ийм бодлогыг барьж ажиллаж байгаа. Сая би дүүхэн усны нөөц Булган аймгийн хөгжилд одоо Булган аймгийн хөгжилд нэмэр болох нь гэсэн хэлцүүлгийг хийсэн. Эндээ бид бүхэн сав газрууд болоод усны салбарын эрдэмтдийг аваачиж хэлцүүлсэн. Энэ хэлцүүлгээс Булган аймаг бол ус ашиглах мастер төлөвлөгөө гэдгийг боловсруулах ёстой. Энэ мастер төлөвлөгөөг боловсруулснаар та бүхэн өнөөдөр урсаад өнгөрч байгаа энэ усны нөөцийг зөв зохистой ашиглаж эдийн засаг болоод хөдөөжхөдөө тодорхой хэмжээний хувь нэмэр оруулж болно гэсэн дүгнэлтэнд хүрээд бид одоо мастер төлөвлөгөө боловсруулахаар 2020 оны төсөвт бас тодорхой хэмжээний хөрөнгө ингээд батлуулаад явж байгаа. За тэгээд цаг болж байгаа юм байна. Яриул зөндөөл юм байна. Тэгээд асуух зүйл байвал хариулъя. Цагаан анхаарал авсан та бүхэнд баярлалаа. За байгаль орчны чиглэл бол яах аргагүй аймаг бүрт тулгамдж байгаа асуудал. За Хөвсгөл аймаг буюу манай аймаг ч гэсэн энэ чиглэлээр за мониторинг хийсэн. Та бүхэнд яг тулгамдж байгаа асуудлын талаар Булган аймгийн байгаль орчны газрын дарга ганц төмөр мэдээлэл хийлээ. Танд баярлалаа. Амжилт хүсье. Тэгэхээр өргөжлүүлэн иргэдийн төлөөлөлтийн хурлын хяналт чиг үүрэг ба иргэний намын байгууллагын бүтээлч оролцоо гэсэн сэдвээр шилэн намт хүншлтийн санаачилт сосрмаа таныг хүндэтгэж байна. Ер нь иргэний нийгмийн байгууллагын хамтын оролцоо гэдэг бол мониторингийн асуудал дээр хамгийн чухал байгаа. За энэ асуудлаар мэдээлэл хүргээд За та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. За ер нь бол би хурдан ярина. Хурдан ярихыг хичээнэ. За ер нь бол сүүлийн 10 жил төрийн бас байгууллагууд мониторинг хийж байна. За Азийн сан үнэхээр талархаж байна. Нээлттэй нийгэм форум байна. Швейцарын хөгжлийн агентлаг байна. Энэ олон улсын байгууллага төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж байна. Төрийн бас байгууллага маань ч гэсэн нэлээд чадварчж байна. Гэхдээ бид нэг төр амсхийг хэрэгтэй. Бид хаана явна вэ? Бидний зорилго юу вэ? Ингээд зогсож загвар ажиллаад ах юм уу? Өөрөөр хэлбэл тэнд ч нэг цоорхоо байна. Энэ орон нутгийн сан болохгүй байна. Тэнд мониторинг хий. Энд цоорчжээ. Энэ им хангамжийн асуудал дээр авилга гараад байна. Тэнд нь очиод мониторинг хийчихье. Энэ байгаль орчны асуудал болохгүй байна. Энд нь очиод мониторинг хий. Ингээл цоорхоо бүхнийг бид нөхөд байх нь бидний ажил мөн үү? Аль гэхэд бид нөхөж явах вэ? Бүгдээр эргэцүүлээд бодъё л да. Гэтэл энэ онгоц маань ерөөсөө тэр суураараа одоо цоорцсон байж штэ. Ус ороод ирээд байна штэ. Тэгэхээр бид нар ер нь нэг тогтолцоогоо аваад үзэх үү? Тогтолцооны асуудал биднэрт одоо чухам тулгамдсан болоод байна. Тэгэхээр энэ үднээс яахын аргагүй үзэл баримтлал концепт алсын хараа чухал болоод байдаг. Бид юуг зориод байгаа юм бэ? Яг үнэндээ энэ ажлыг чинь хийх төрийн байгууллагууд байна штэ. Тэд цалин аваад сууж штэ. Тэд цалин аваад ажиллаа хийгээгүй төлөө бид ингээд хэдий мөнхөд ажиллах хэрэгтэй юм бэ? Энэ иргэдийн төлөөлөгчдийн хурал байна штэ. Парламент засгийн газрыг хянах ёстой штэ. Хяналтын чиг үүрэг нь байна штэ. Тэгжил хил сонгогдсон амлсан иргэдийн төлөөлөгчдийн хурал хяналтын маш том чиг үүрэг байна. Тийм үү? Тэгээд тэд яагаад ажиллаа хийхгүй бид өмнөөс нь хийгээд байгаа юм. Тэгвэл бид юуг засан сайжруулах ёстой юм бэ гэдэг асуудлыг хэдүүлээ бас нэг ярилцаад хараад хэлэлцүүл яасан юм бэ гэсэн ийм саналыг тавьж байна. За энэ дээр ялангуяа энэ төлөөллийн арчлалын тухай сая хэллээ. Энэ улсын их хурл. Энэ бол иргэдийн элч төлөөлөл, хууль тогтоох байгууллага бас хяналтын механизм. Хяналтын том байгууллага. Засгийн газрыг хянаж явах ёстой.
засаг ерөнхий сайдын үйл ажиллагааг үнэлж, томилж, огцруулдаг том эрх нь иргэдийн төлөөлөгчдийн хурал байна. Аймаг нийслэл дээр сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал байна. За энэ мэдээж баг хороо энэ иргэдийн одоо шууд оролцоо хяналтын асуудал чухал. За тэгээд энэ төлөөллийн байгууллагын 3 том үүрэг, төлөөлөгчийн үүрэг, хин хэмжээ тогтоох, хууль дүрм журам. За тэгээд хяналтын чиг үүрэг. Чухам энэ хяналтын чиг үүргийг хэдүүлээ нэг анзаараад үзүүл яасан. Энэ бол олон асуудлын бас нэг их сурвалж болох гээд байна. За ингээд эрх зүй хуулийг ингээд аваад үзвэл төсөв дээр ингээд аваад үзэхэд ийм олон хяналтын чиг үүрэг иргэдийн төлөөлөгчдийн хуралд байна. Орон нутгийнхаа төсвийг батлах, хянах, засаг дарга үнэлэх, хөтөлбөрийн үнэлэх, чиглэл өгөх, хүнлэнгийн хяналтууд тавих бүгд энд байна. Бидний хийгээд өөрчлөх гэж зориод байгаа бүх ажлыг эдгээр хийх ёстой юм бэ. Тэгээ яагаад хийхгүй байгаа юм? Учир шалтгаан байна. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Өнөөдөр бидний өмнө төлөөллийн арчлал, Монгол улс чинь төлөөллийн арчлалтай улс орно шүү дээ, тийм ээ? Төлөөллийн арчлалын хямрал бий болчиход байна. Төлөөллийн арчлал иргэдийг төлөөлөхгүй байна. Иргэдийн эрх ашигын төлөө ажиллахгүй байна. Дуу хоолой нь болохгүй байна. Тийм ээ? Олон одоо хүндрэлүүд тулгамдаад байна. Бид ч гэсэн энэ хяналтын ажлуудыг хийж байгаа. Би 10 гаруй жил одоо энэ талбар дээр ажиллаж байна. Иргэдийн оролцоо, иргэдийн хяналтын талбар дээр. Анх бид нар Багнуур дүрэгт шилэн төрөвч аян гэж 2007-8 оноос эхлүүлээд эхэлсэн. Одоо шилэн дансны тухайч хуультай боллоо. Тэр үеийг бодвол мэдээллийн ил тод байдал, мэдээлэл авахын тухай их сайхан хуультай болж байна. За мөн түнчлэн юуны орон нутгийн одоо хөгжлийн сан байгууллагад иргэдэн саналаа өгдөг болж байна, тийм ээ? Их олон дэвшил гарч байна. Гэвч бидний хийж чадахгүй байгаа том асуудал бол энд байна. Төлөөлөгчд мэдлэг чадвар дутуу байна. Төлөөлөх үүргээ хэрэгжүүлэхгүй байна. За тэгээд энэ улс төрийн нөлөөлөл байна. Улс төрийн бүлэг үйлчилж байна. Засаг дарга нь хянах ёстой засаг дарга нь намынхан дарга нь байна. Тийм учраас намынхан даргаыг хянах чадахгүй байна, болохгүй байна. Хэрвээ намынхан даргад асуудал үүсэх юм бол нэр дэвших боломжгүй болчиход байна дараагийн сонгуул. Бид нар Сүхбаатар дүүрэг дээр ажиллаж байна. Уг нь энэ чинь одоо иргэдийн оролцооны танхим байгуулсан шилэн дансны талаараа ч гэсэн өндөр индекс авдаг. Бас ингээ арчилсан нам гарсан их сайн одоо үлгэр жишээ болох ус дүүрэг гэд үзээд байхад болохгүй байна. Бас хүндрэлүүд байна. Нэлээд хүндрэлүүд байна. Сэлэнг аймгийн Сүхбаатар сум байна. Тэнд их сайн болоод байна. Ардын нам байгаа тэнд. За тэр аль нам нь ерөөсөө хамаагүй. Тэнд иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга эмэгтэй чанга байна. Тэр айхгүй, эмээхгүй байна. Тэр баг дээр хяналтын бүлгүүд бүрдүүлээд маш олоола болчоод засаг дарга дуудаж ирүүлээд иргэдийн өмнө тайлан тавилж байна. Тэнд болоод байна. Тийм ээ. Тэгэхээр энэ бүгдийг бид нар бас харж өөрчлөхийг одоо хичээхгүй болохгүй. За энэ дээр бидний өмнөөс хяналт шалгалт тавих хэвээр илч төлөөлөгч нар минь юу хийгээ явж байгаа юм бэ? За энэ бол бас зөндөө юм жишээ байгаа. Би зүгээр гард орох ганц нэгийг л авлаа. Өөрөөр хэлбэл улсын төсвийн хөрөнгөөр за эдний цөөнх нь өөрийн хөрөнгөөр хийдгээ. Орон нутгийн хөгжлийн хөрөнгөөр сургууль цэцэрлэг нээгээ зам гүүр бариулаад алга ташуулаа суугаад ах юм. Иргэд баярлаад шав тавьж гэн дараа нь энэ цэцэрлэг ашиглалтанд оруулна. Улсын төсвийн хөрөнгө шүү дээ. Гэхдээ бид нар чинь өөрсдийнхөө мөнгийг ATM машинаас авчаад ATM машинд алга ташдаггүй бидтэй. Түүнтэй адилхан байгаа бидтэй. Бид иргэд юу барьж байгуулах ёстой вэ гэдгийг өөрсдөө хамгийн сайн хэлж чадах хүмүүс шүү дээ. Тэг яагаад ингэж иргэдтэй харьцаад байгаа юм бэ? Тийм ээ? Тэгээ яагаад сонгуулийн санал энэ худалдаж аваад эргэж гаргаад намайг сонгуул би та нарт замыг чинь тавьж өгнө, намайг сонгуул би та нарт ходог усыг чинь барьж байгуулж өгнө. Бидний нөгөө төлөөллийн арчлалын мөн чанар ийм болчиход байна шүү дээ. Тэ? За тэгээд энэ дээр нэмээд хэлэхэд бол яагарахгүй энэ төсвийн тухай хууль 2012 онд батлагдсан энд орон нутгийн хөгжлийн сан буюу иргэдийн төсөвт шууд оролцоог дэмжсэн ийм хууль болсон. Энэ үнэхээр иргэдийн эрхийн хувьсгал. Монгол улс дэлхийд маш цөөн байдаг иргэдийн төсвөө шууд мэдэж шийддэг ийм улс орн болсон юм шүү. Ийм улс орн дэлхийд их цөөхөн. Одоо түүний нэг
Бразилийн Порто Алегре хотод би бас очиж ажиллаж байсан. Тэгээ үнэхээр гайхамшигтай. Шинэ Порто Алегре хотод бол хот нь 120 гаруй чанарын үзүүлэлтээр жил бүхэн дүүрэг бүгдээ гаргадаг. Сум бүгнээ, аймаг бүхнээ гаргана. Одоо амьдралын чанарыг нь үзүүлдэг. Тэндээс иргэд харж байгаа л манай дүүрэгт ундны ус дутагдaltaй юм байна. Манай дүүрэгт цэцэрлэг дутагдaltaй юм. Тэгвэл саналаа энэнд нь өгье өгдөг. Өөрөөр хэлбэл мэдлэгтэй иргэн, мэдээлэлтэй иргэн ийм эрх мэдлээ хэрэгжүүлж чаддаг юмаа гэдгийг тэнд харуулна. Тэнд city council байдаг, төлөөлөгчд байдаг. Гэхдээ тэд нар ийм ажил хийхгүй, тэнд хийх шаардлагагүй болчиход байна л да. Харин иргэдийнхээ эрх мэдлийг чадваржуулахын төлөө тэд нар бол ажиллаж байдаг. Тэгэхээр энэ маш их чухал хуулийн заалт маань одоо төсвийн тухай хуулийн 63-ийн 1-3-аар гажуудсан. Үнэхээр гажуудсан. Энэ бол иргэдийн шууд оролцоо. Төсвийн эрх мэдэл даргад үйлчилдэг биш, иргэдэд үйлчилдэг тогтолцоог бид бүрдүүлэх эрхлэлийг тавьсан байхгүй юу? Өөрөөр хэлбэл иргэд төсвөө мэднэ гэдэг чинь дарга иргэд рүү очно гэсэн үг. За та нар минь энэ жил төсөвт саналаа өгөхдөө ийм зүйлд өгөөрэй гэд мэдээлэл иргэд рүү очно гэсэн үг. Одоо нийгмийг шинжлэгч нар тэр жорлонгоо өөрчлөх гээд байгаа хүмүүс иргэд рүү гүйж очиж та нар ийм чухал шүү, ийм ач холбогдолтой шүү. Та нар орон нутгийн хөгжлийн сангийн мөнгөөрөө энэ жил энэний төлөө жорлонгийн төлөө өгөөрөө гэж иргэд рүү мэдээлэл очно, иргэд рүү мэдлэг очно, иргэд рүү эрх мэдэл очих байгаа байхгүй юу? Дарга бүхнийг мэддэг биш, иргэд мэддэг тогтолцоо. Дарга байх нь бахархал биш, иргэн байх нь бахархал. Ийм тогтолцооны үндэс сур манад байна уу? Байна. Бид бахархах хэрэгтэй. Энийг чанга атгах хэрэгтэй. Энийг улам одоо хүчрхэгжүүлэх шаардлагатай, харамсалтай нь тэр хуулийн 63-ийн 2 дээр энийг устгасан заалт орчихсан юм аа. Харамсалтай нь ийм заалт орсон юм. Тэрэн дээр юу гэдээ орсон бэ гэхээр иргэд төсөвт шууд саналаа өгөөд иргэдийн саналыг иргэдийн нийтийн хурал ирэмблээд дараагаар нь засаг даргын тамгын газар тэрийг ирэмблэнэ. Орон нутгийн хөгжлийн төлөвлөгөөтэй уялдуулаад тэгээд иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр очино. Иргэдийн төлөөлөгчдийн хурал бас тэрийг өөрчилнө. Өөрөөр хэлбэл Жефферсоны хэлсэн та нар ард иргэдээ голж болохгүй. Энэ улс орны одоо дээд эрх мэдэл ард түмнээс өөр ямар ч найдвартай хүчин хамгаалж чадахгүй. Хэрвээ ард түмнээ гэгээрээгүй, боловсроогүй гэж голж байгаа бол тэднийг эрх мэдэлжүүл, гэгээрүүлэх замаар эрх мэдлийн хэрэгжил түүнээс биш эрх мэдлийн булааж авах замаар бишээ гэдэг одоо гол нь орчил хэлээд байгаа шүү дээ. Энэ зарчмыг гажуудуулаад эрх мэдлийн өгчөөд нэг гараараа өгöd нөгөө гараараа булаагаад авчихсан. Одоо тэгээ та нар ч гэсэн мэдж байгаа орон нутг дээр ингээ очихоор иргэд төсөвт саналаа өгдөг, орон нутгийн хөгжлийн саналаа өгдөг. Тэгээд дээшээ суман дээр очиод, аймаг дээр очиод өөрчлөгдчихдөг. За хуралтай юм уу засаг даргын тамгын газартай ярихаар үгүй иргэд чинь сайн мэдэхгүй шүү дээ. Тэр чинь орон нутгийн хөгжлийн төлөвлөгөөгөө бид л мэднэ шүү дээ. Бид л одоо өөрчлөхөөс яах вэ гэсэн ийм үгийг хэлж яадаг харамсалтай. Энэ хуулийн зорилго бол мэдлэгтэй чадвартай иргэнийг бий болгохыг зорьсон юм. Мэдлэгтэй чадвартай шууд оролцдог иргэнийг бүрдүүлснээр, хөгжүүлснээр ардчлалаа хамгаалахыг зорьсон юм. Ардчлалын үнцнийг бий болгохыг зорьсон юм. За тэгээ энэ бол тэр зураг байна шүү дээ. Одоо иргэд энэ саналаа өгöd байдаг, энд л өөрчлөлт байдаг тийм ээ. Иргэд усны төлөө санал өгсөн би мэдж байна. Гэхдээ энэ жил замыг бариулъя. Манай нагацах замын компанитай гэдэг дотроо бодоод сууж байгаа юм. Гэх мэтэр ийм ашиг сонирхлын зөрчлүүд одоо бий болох нэ. За тэгээд иргэд хяналтгүй газар юу болдог юм бэ? Энийг та бүхэн маань хэллээ. Маш их сайхан мониторингууд хийлээ, тий? Үнэхээр иргэд хяналтгүй газар бол барьсан сургууль чинь нурж гэн, зам гүүр чинь эвдэрч гэн, хулгай хийгдэж гэн. Энэ төлөөллийг хэрэгжүүлнэ гэсэн хүмүүс сүлжээ болцсон байна. Сая гоё сүмбэрт хэллээ шүү дээ. 90% нь гэлөө тийм ээ. 90% нь ерөөсөө энэ бол мап болцсон, сүлжээ болцсон. Бид баттай хэлнэ, мэднэ. Мониторингоос харагдаж байна гэдэг ингээд хэлж байна. За тэгээд энэ бүгдийг иргэд хэлдгээ. Иргэд хэлээд за техникийн мэдлэг тохиол. Иргэд хэлээд хэлсэн ч хэрэгжихгүй байна. Өөрчлөөч, засаач тийм ээ. Ингэж хэлээч гэхээр за одоо би энэ
За буцаагаад явуулаад байна. Дээш явуул. За. Явуул. За би одоо үзүүлэх байна. Биш яхаа. Ахад 1 2 яваад. За тэгэхээр энэ бүгдээс эхлээ өөр хэлбэл одоо нөгөө бид нар бүтээлчээр оролцох те constructive engagement-үүд хийгээд байгаа хүмүүс шүү дээ бид нар чинь. Та бүгдийн хийж байгаа энэ ажлууд дандаа constructive engagement бид нар хийж байгаа. Бид арга зам санал болгож байгаа. Бид өөрчлөлтийг санал болгож байгаа. Урт хугацааны түншлэлийг бид нар санал болгож байгаа. Зарчмыг бид нар бол санал болгож байгаа. Өөрөөр хэлбэл бид нар ямар ажлыг хийхийг зориод байна вэ гэхэд шүүмжлэх амархан, шүүмжлэх гэдэг байгаа юм биш. Тэгээд зөвлөлдөх. За хамгийн гол нь юм хийх дараалал бид нар чинь зогсох гээд байна. Иргэдийг зогсоох гээд байна. За тэгэхээр энэ дээр яг иргэдийн хяналт хийж байна. За энэ дээр төсвийн хяналтын сонсголуудыг бол бид нар хийж байгаа. За энэ дашрамт хэлэхэд хяналтын нийтийн сонсголын тухай хуульд жил бүхэн орон нутгийн хөгжлийн сан болон төсвийн зарцуулалтын асуудлаар хяналтын сонсгол хийх ёстой. Төсвийн хяналтын сонсгол. Ийм том асуудлыг хуульчилсан боловч өнөө хүртэл хангалттай хийж чадахгүй. Төсвийн сонсгол, хяналтын сонсголоо хэлэлцүүлэхтэй холиод ерөөсөө болохгүй байна. Үр ашиггүй оромдож хийгээд байна. За нийслэл дээр нэгч дүүрэг энэ төсвийн хяналтын сонсгол хийгээгүй. Өнөө хүртэл хийгээгүй. Энэ маш том механизм. Өөрөөр хэлбэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын хяналтын багаж хэрэгсэл нь энд явж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар энэ хийсэн мониторинг, энэ дүнгээ энэ хуралд танилцуулаад хурлаар ажлыг хийлгүүлмээр байна. Өөрөөр хэлбэл тэр хяналтын сонсголд ярьж байгаа үг хэлж байгаа иргэн бүхэн баталгаа нотлогоотой ярих хэвээр, тийм ээ? Үнэн бодит мэдээллийг өгөх хэвээр. Тагаа бүхний хийж байгаа энэ мониторинг бол яг л тэр үнэн бодит мэдээлэл. Хинч няцааж чадахгүй бүгд давдаа баталгаа нотлогоо байгаа. Тэгэхээр энэ хяналтын хурлын хяналтын механизмыг ажилуулах том ажил байна. Өнгөрсөн сард нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал шахмал төвчний асуудлаар ерөнхий хяналтын сонсгол хийсэн. Би ажиглагчаар, шинжээчээр оролцсон. Энэ хяналтын сонсгол ерөөсөө үр дүнд хүрээгүй. Хяналтын сонсголоо хилцүүлэхтэй болчихсон. Нийслэл маань хүртэл. Энийхээ ялгаж учрыг нь бас олохгүй байгаад асуудал байна. За дараагийн асуудалтай тогтолцооны тухай асуудал. Леусын салбарууд бас надаас асуугаад байсан. Орон нутагт ямар тогтолцоо хийх вэ? Яаж загварлах вэ? Тэгээ Леусд би одоос хэлээд байсан л да өмнө нь одоо зөвлөд гэдэг юм уу те. Одоо 30 жилийн туршлагатай байгууллага шүү дээ. Утгагүй 30 жилийн ойгоо тэмдэглэн Монголын анхны ууган төрийн бас байгууллага. Орон нутгуудад салбартай мониторингоо одоо хийх талаар их чадварчлаа. Тэдний бас нэг үндсэн ажлын нэг боллоо. Одоо бусдыгаа чадваржуулаач. Тогтолцоороо орооч. Тийм ээ? Өөрөөр хэлбэл ингээл бид завгүй гэл нэг төсөл нөгөө төсөл араас нь ингээл төслийн тайлан гэл ахаа дараагийн төслөө олно гэл төрийн бас байгууллагын зовлон бий. Үнэхээр хэцүү. Бид тэгжил ажилладаг тийм. Гэтэл түр амс хийж агаад бид хаана вэ? Одоо юу хийх вэ? Иргэд рүүгээ яаж орох вэ? Яаж иргэдийг бас хянагчд болгох уу? Иргэдээр дамжуулаад яаж тогтолцоонд иргэдийн хяналтын тогтолцоог Монгол улсад бий болгох вэ? Эргээд харахад ардаа үлдээсэн тогтолцоотой байна гэдэг бол хамгийн том бахархал шүү дээ, тийм ээ? Тэгэхээр энэ утгаар бас орон нутагт ийм юуг санал болгож ирсэн л да одоо. За орон нутагт жишээ нь Булган аймаг аа. За энэ Булган аймаг энэ тогтолцоо, хяналтын тогтолцоо Булган аймгийн одоо Леус дэх салбар. За нэг одоо энэ ахлах ажилтан байна. Дарган ч юм уу туслах нь байна. За мөн одоо инженер гэрээтэй ажиллаж болно. Хяналтан дээр бол бас инженерүүд, мэрэгжлийн шинжээчд бол маш их чухал хэрэгтэй. Та бүхэн мэдж байна. За ингээд баг дээрээ focal point-уудыг бий болгоё, тийм ээ? Баг бүхэн нэг одоо лидертэй, ахлагчтай байя. За тэгээд тэр багийн ард 5 хүнийг доор хаяж 5 хүнийг бэлдъя. 5 хүнийг сургая. Өөрөөр хэлбэл
иргэдийн оролцоотой, иргэдийн хяналттай, иргэдийн нүдийг нээх тусам төр түмэн нүдтэй болдог шүү дээ, тийм ээ. Энэ түмэн нүдийг нээж түмэн хяналтыг тал бүрээс нь тавиулъя. Энэ лөө та бүхэн орооч гэх. Тэгээд энэ загвар бол Левусаас бүр өөрөөс нь гарсан загвар. Яг нарийн ярил тийм ээ. Дорнод аймгийн одоо Левусийн тэргүүн бүжин гэдэг их мундаг, чадвартай, ухаалаг эмэгтэй байна. Ийм концепцийг гаргах гэж би ер нь 10 жил бол ноцолцсон баха. Нэлээд жолоо орноор үзсэн, Монголд ч гэсэн ажилласан. За тэгээд Бразилаас ирээд бүжинлөө би нэг ийм юм ярих гэж тэнд нэлээд олон орны туршлага судлаа. Ийм юм хийх гээд Монголд хийх гээд байгаамаа гэдэг ингээ бахан булаа ярьжсэн чинь би таны яриад байгаа юмыг орон нутгатаа хэрэгжүүлсэн шүү дээ. Хийгээд хэдэн жил болж байгаа шүү дээ гэд. Ингээ туршлага надад үзүүлсэн чинь бүр яг үнэхээр их сайн хэрэгжүүлсэн байлээ. За тэгээд энэ чинь иргэдийн нийтийн хурал дээр иргэдийн нийтийн хуралтайгаа уялдаад ажиллах ихсэн. Тий. Ингээд дараагийн шатанда иргэдийн төлөөлөгчдийн хуралтай уялдуулна, тийм ээ. Одоо энэ концепц гарч ирж байна л да. Үзэл баримтлал. Баг хорооны иргэдийн нийтийн хурлын дэргэд 5 хүн гишүүнтэй баг хорооны нийтийн хурлаасаа сонгогдоод ингээд эргээд хуралдаа тайлан тавиад байвал их зүгээр. Гэхдээ зэрэгцэж ажиллах нь бол их чухал. Сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэд за энэ төлөөллөөсөө нэг 15-аас 21 хүний гишүүнтэй аймаг нийслэл цаашаа бид нар 5 жилийн дараа ч юм уу 10 жилийн дараа ч юм уу улсын хурлын дэргэд иргэдийн хяналтын хороо байгуулах шаардлагатай байна. Яалтчгүй. Яагаад иргэд мэдэхгүй байхад энэ их өр төр төлбөр тавигдаад байгаа юм. Яагаад иргэдэд мэдээлэл өгөхгүйгээр энэ одоо жидүүгийн мөнгийг аваад байна. Төрийн банк дампуураад байна. Энэ бүгдэд ордог хяндаг ийм тогтолцоог л бид нар мөрөөдөд байна л да. Зориод байна. Энэ болохгүй юм ч бол биш. Ингээ бүрдүүлээд эхлээд мэрэгшүүлээд эхлэхэд 2 жил тусам иргэдийн хяналтын иргэдийн оролцооны чуулгана хийгээд явъя. Дээр нь энэ дээр иргэний нийгмийн байгууллагууд, Левус, Зас, Өшөө бусад байгууллагууд түншлэл эхлэх гэж байгаа шиг байна. Арга зүйг нь хангаад явъя. Аргачлалыг бид нар утахгүй гарын авлага гаргаж байна. Энэ дээр нэг ч гарын авлага гарахгүй байгаа шүү энэ дашрамт хэлэхэд. Аргачлалгүй юм урагшаа явдаггүй юм аа. Та бүхний ингээд сайхан хийсэн материалыг авах гэхээр нөгөө санхүүжүүлэгч нартаа өгцөө. Тэнд л байгаа гэдэг. Юу гэсэн үг вэ? Тэр алт эрдэнэс шиг үнэтэй арга замаа хэвлэн нийтлэж, нийтэд түгээж бусад одоо аймаг дүүргүүдэд дээр хэрэгжүүлэх хэрэгтэй байхгүй. Та нар чинь нийгмийн энтерпренерүүд байхгүй. Нийгмийг шинжлэгчд. Нийгмийг шинжилж байгаа та нарын хийж байгаа энэ сайхан туршлага бүхэн чинь арчлыг бэхжүүлж явж байгаа гэдгийг ойлгоорой, тийм ээ. За тэгээд ингээд яваад эхлэхээр бидний ард иргэдийн хяналтын тогтолцоо бүрдэнэ. Энэ төлөөллийн арчлалыг, төлөөллийн байгууллага бид нар ажилуулах боломжууд бий болоод эхэлнэ гэдгийг хэлмээр байна. За тэгээд төгсгөлд нь ингээд хэлэхэд адаглаад биднэрт бас боломжууд байна. Иргэдийн хяналтыг одоо урамшуулах тогтолцоо энэ их чухал байдаг л да. Ядаж нэг юуны мөнгө, цайны мөнгө, тэ утасны мөнгө, унааны мөнгө гэл ингээд ихтэй. Тэгтэл энэ мөнгийг бид нар орон нутгийн хөгжлийн сангаас гаргаж авах эрхцэн орчинд бүрдүүлэх боломжтой. Бид энийг бүр хийгээд алдсан. Сангийн яамн дээр энэ сангийн сайдын журам руу оруулсан байхгүй 18 оны 9 сард сангийн сайдын орон нутгийн хөгжлийн сангийн тухай журам шинжлэгдэж баталсан шүү дээ. Бүр ийм үг үсгээр оруулсан. Өөрөөр хэлбэл төсөв бүртгэхийн нэг хөв хүртэл одоо байна хяналтын бүлэгт зарцуулаг гэдэг. Тэгээ харамсалтай нь хасагдсан л да. Ягаад тэгэхээр хуулиндаа байхгүйгээд хууль зүйн яамнаас хассан. Тэгэхээр энэ хуулинд их та нарын зөвлөмжөндөө оруулж өгөөч. Жишээ нь 2019 онд орон нутгийн хөгжлийн сангаар 100 тэрбум төгрөгийн төсөв хуваарлагдсан байгаа байхгүй юу? Тэгэхээр энэний 1% буюу 150 сая төгрөгийг нь иргэдийн хяналтад зарцуулбал өөрөөр хэлбэл та нарт энэ хянагч нарт хяналтын тогтолцоог хөгжүүлэхэд зарцуулах юм бол бид нар 149 тэрбум 850 сая төгрөгийг аварч чадна, хамгаалж чадна. Зөв зохистой хэрэгжүүлж чадах гэдэг шүү дээ. Тийм ээ? За мөн тендерийн хяналтын мөнгө байдаг. Энэ мөнгө хизээч энэ хянагч иргэд рүү очдоггүй. Тэрийг бас авах боломжууд байгаа юм аа. Энэ зүйлүүдийг одоо оруулаарай гэдгийг хэлээд за ерөнхийд нь миний илтгэл дуусж байна. Тэгээд та бүхэнтэй хамтарч одоо ажиллахад бэлэн, тууштай, тогтвортой хамтарч ажиллана гэж би боддог. Ер нь бол миний өөрийн итгэл үнэмшил бол иргэдийн энэ оролцоо хяналт арчил гэдэг бол иргэдийн оролцоо, иргэдийн хяналт.
тийм улс оронд л арчил бат их байдаг гэдэгт бол би өөрөө итгэн үнэмшдэг. Тийм ч учраас одоо энэ иргэдийн оролцооны зөвлөхөөр ажиллаж олон одоо төслүүдийг, гарын авлагуудыг хийж хэрэгжүүлж та нарын туршлагыг очиж үзэж сонирхож ингэж явж байгаа. Энэ ажиллагаагаа ч гэсэн цаашаа улам эрчимжүүлнэ. Ингээд хамтдаа бид нар бас тогтолцоог өөрчлөхөд олон зүйлийг хийж чаднаа гэдэгтээ итгэж байна. Баярлалаа. За баярлалаа. Эрдэнэ төлөөлөгчдийн хурлын хяналтын чиг үүрэг ба иргэний нийгмийн байгууллагын оролцоо хэрхэн чухал уу? За мониторинг хийхэд юуг анхаарах уу гэдэг дээр маш сайхан мэдээлэл хүргэсэн. За шилэн намт хүншлтийн санаачлагч Сосрмаа гişтэй баярлалаа. За эргээд бүгдээрээ үдийн цайндаа ороод эргээд хөтөлбөрөө өргөжлүүлэн явуулах болно. За үдийн цай нэг давхурт юм байна. За одоо энэ хооронд зураг авах үйл ажиллагаа оролцогчд маань зураг авахулна. Мөн бас нэвтрүүлгийн зураг авалтууд явагдах байгаамаа. Яг одоо зураг авах үйл ажиллагаа явагдах юм байна. За үдийн цай бол нэг давхурт явагдана. За бөөндөө бүгдээрээ зураг авах болчих. Энэ юуныхаа